Монгол бахархлыг дэмжигч Улзи брэнд үзүүлж байна. Одоо Монголд бол таны одоо мөрдөсийг зөөсөн ийм генерал бол одоо байхгүй. Хурандаа генерал гэдэг одоо энэ цолтой ийм хүн бол байхгүй. А та бол бидний одоо 100 эрхэм гэдэг нэвтрүүлгийн урилгыг их урайлахын сайхан хүлээж авсан байна лээ. Ард түмэн одоо бичиг үсгтэй болож, байшин барилганд орж, төмөр замтай, агаараар нисдэг юмтай болож, ордон музейтэй болож, ингэсэн шүү дээ. Одоо ганцхан зундал ингэсэн шүү дээ манайх. Ганцхан зундал ингэсэн. Тэр гол зуунд одоо хагас зуунд одоо өөрийнхөө хүч хөдөлмөрийг өгч, бас улсаан удирдах ажилд оролцож, улс төрийн төвчааны орлог шигшүүн байж, батлан хамгаалах салбарт ажиллаж, нийгмийн аюулгүй хамгаалах яамыг удирдах байсан, Монгол улсын зүрх нь болсон, Улаанбаатар хотын одоо дараагаар ажиллаж байсан. Таныг энэ 100 эрхэмд оруулахгүйгээр бид одоо энэ нэвтрүүлгийг хийх гэдэг бол үнэхээр тун тааруухан зүйл гэж бодож байсан. Тэгээд та бол энэ нэвтрүүлгийн урилгыг аваад бидэнтэй их сайхан ярилцсан гэж хүрэлсэн гэсэн чинь маш их баярлж байна. Зүгээр яг нэг харамсалтай одоо мэдээ танд хэлэхэд тааж мэдж байгаа бох. Энэ 100 эрхмийг бол манай их алдартай яруу найрагч Жүжигийн одоо их алдартай зохиолч Бавуугийн Лангсрын бол гол одоо хөтөлдөг байсан. Хамгийн одоо харамсалтай нь тэр маань одоо мөнх усыг үзээд удаагүй байгаа. Та бол тавгсрынгүй 100 эрхмийн анхны нэвтрүүлэгч. Тэгэхээр танаас бид нарын ярих зүйл, асуух зүйл бид нар бол тавгсрын шиг энэ тийм их ухаан зарж, их сайхан асуулт тавьж чадахгүй байх гэж их айдастай байна. Гэхдээ таны сайхан сэтгэл хүлээж авсан одоо энэ сэтгэл бол энэ нэвтрүүлгийг их сайхан болно гэж би бол найдаж байна. Бид нар ингэж найдаж байгаа. Ингээд одоо тантай нэвтрүүлгээ эхлэхэд бэлэн боллоо. Улс өн гүрэн маань одоо ингээд за тантай ярилцах гинэ гэж яхаа чинь би одоо хийж байсныхаа мэдгийг л одоо хэлэнтэй тэгэн юугаан ч асуусан би ер нь та буруу асууж байна. Би таны асуудалд хариулахгүй гэж хэлэхгүй. За баярлалаа. За тэгвэл үзэгчдээ бид нар ингээд лусан гомбугатайгаан хийх Монгол толготны 100 эрхэн нэвтрүүлгийн өндөр үүдийг нээж байна. Баярлалаа. Монголы великого хана Батыя разгромили объединенное полчище рыцарей, спасли православие от нашествия римских католиков и установили мир на широких славянских просторах. Алын ядгуурта монгол чудо хулынгийн унгийг дөрөлж, татах нум тахир селимэри, Дэлхийн байдыг нумлан химжиж, их цаазыг тогтоо. Монголчууд хатагсан ил дээр бус, агарсан сэтгэлийг сүүгээр гагнаж, орон зүгийн мандах нар наас, өрн зүгийн наран шингих газар хүртэл, Монгол ингээх хамраган мөгдөнг унхаг лов. Дэлхийн монголчууд зориуллаа. Монгол тубахны зүүн ирхэн. Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлгийн өнөөдрийн маань зочин амарт Монгол улсын төрийн нэр зүтгэлтэн Монгол улсын гавиат барилгачин Хурандаа генерал Сонмын Лувсан Гомбуга маань оролцож байна. Ингээд эхний асуултыг манай сувдаа ихч маань тавих баха. Асуултаа ер нь өөрийн чинь
Унсан газар угаасан усаас эхлүүл яасан бэ гэж би бодож байна. Би бол одоо жинхэнэ говийн хүн. Дарлын говийн хамгийн урд талын солон хээрийн хүн дээ. Би тэр нутагт 1924 оны өвөл за чухам хэдий тэр цаг нь ямар тэр үед нь тоочсон биш. Ээж юм хэлдэг юм өвөл хөхөө сэрийн төвлцээр л юмсан да гэдгийг. Тэгээ улаан толгой гэдэг газар одоогийн бол хангийн застав гэж солон хэрийн отрядын застав байдаг. Бас л их нэр цуутай газар да ханги гэдэг. Ер нь үдэм удам өгсаагаараа та нар бол одоо хил дээр бүгдээрээ хил туслах отряд юу хамгаалах юуны гишүүн гэдэг нэртэй. Хөдөө мал дайвахтан заавал модон бянта өөрөө. Гэхдээ яах гэж ингэтийн хөлөөр эн чинь ингээд цаанаас орж ирж байгаа тагнуулчин ч юм уу тийм усуд ингээд дурандаа тарахтай зэрэгэл цөмөөрөө буутай. Тэгээ энэ халахчүүч нь энэ монголчүүч нь хилийн харчимд ерөөсөө зэрэгжчихсэн юм байна шүү дээ. Цөмөөрөө буутай юм байна шүү дээ гэж харгалууд. Тэр их үрдөнгөө өгсөн шиг байна шүү. Тэгээч бас цаад нөхдүүдийг айлгаад байж. Манай аав гэхэд л нэг тагнуул барьснаар 2 морио шагнуулж ирсэн. За та эцэг эхийнхэн талаар ялангуяа одоо эцгийнхэн талаар та яриач. Эцэг дашлим гэдэг хүн байсан. Тэгээд хань шин манай аавын нэг онцлог өгдөг нэр ингээд сурэчэд ингээд сунгахтай зэрэг 6-7 метр урт болно шүү. Ингээд зоог ингээд дагуулдаг. Дууд үсэдэй. Тэгээд тэр сурэч нь идэлээд цагэрглаад юунд өлөгчдөг юм. А бугуй л юм. Тэжинд өлөгчдөг ингээд. Тэгээд өглөө адуунд явах та чирээс ингээл марш огшоотлон ингээл яж энэ уул тав хараад атугаар яж явахдаа ингээл сураа идэж явдаг. Илдээд явдаг. Морин дээр. Манай аав тийм морин дээр аа тийм. Манай аав их ажилласан хүн байжээ. Тэгээ тийм. Манай аав тэр сур яг одоо энэ кафе шиг тийм бөрөнгө хийдэг. Яж чаддаг байсан юм гэхгүй. Та тэгээд сонм гэд одоо хөхтэй байгаа шүү дээ тий. Тэрний учрыг нэг яаж та. Яг Санмын гэдгийг нь хүмүүсүүд гайхаад идэнгүү чиний аав өвцөгчөнд очсон гэж яхад чи яах гэж ийм юм өгд юм юу юм гэдэг. Аа. Энэ үеийн болж юм. Манайх 31 онд улс зохион байгуулалт хийгээд овогтой болгосон л да хүм бүр овогтой. Өөр л ээжээс асуусан одоо яаж овоглох вэ гэж. За эцэг нь миний эцэг одоо санам занг байгаа юм. Тэр би санамаар овоглох. Тэгэл цөмөрөө тэр учин жолгоог цөмөрөө сонмайх болсон юм. Манай ээжийн сонмай, биеийн сонмай, манай ахトゥунд өрөө сонмайх цөмөр. Одоо ургийн овг гэдэг шиг л өрөөс юм байна шүү дээ. Ерөөсө фамили гэдгийг ярьдаг шүү дээ. Тэр ургийн овг гадныхын чинь тийм байгаад байна шүү. Яа санамжин гэдэг хүн чи нутагтаа их нэр хүндтэй хүн байсан юм байна лээ. Тэр өртөө занг. Өртөөний олбо гэдэг чинь ерөөсө тэр ерөөсө шөн өдөргөө давхдаг айхдаг хүнд ал байсан юм байна л их. Одоо яаж тэр шуудан хөргөж ирсэн юм бэ гэхлээр шуудан бааданд боогоод ингээд яг хүлээж байгаа морин зүгхтэй зэрэг өгдөг гин. Ингээд бүслээ. Бүсэлчдэг. Бүсэн бүр өөрхөнд юм суугаа хүртэл өндөр бүсэлчгээ урт бүсээр тэгээ нөөд гэж чин баадан гэж ингэж ангиж чаад хашхраад гардаг гэж шахахгүйгээд тэгтэл үүдэн дээр морь бэлэн байна эмэлт юм морь тэнд мордон гутаа тэгэл тасралтгүй их богн дөрөөтэй босоо тэгэл морин цогоогоор дандаа явдаг. Тэгээд нэг 20 гаруй километр хэвдээ өртөө дээр ихэд л холоос хашгирдаг. Морь бэлэн байх нь оо гэдэг юм гэдэг юм. Тэгэхэд л морь ирж шүү гэдэг чимээгүй. Эмэлт морь барай зогчаадаг. Эндээс өсрөн бүнгүүд дараагийн морин дээр хараагаа тэгэл явдаг. Тэр морь ч сурцсан. Тэгээ нэг зам гарцсан учраас тэг жолоо молыг сул тавьчихдаг. Морь нь тэгээд морь сулжгуулах сүн солигдохгүй юм. А? Мороо сольжгуулахс хүн бол солигдохгүй байна шүү дээ. Хүн солигдохгүй. Тэгээд ингээд очил үсрэж буугаад дараагийн морин цархад эмээлтийн морины буцаад авчихдаг гэж байна. Өөр юм. Үдсэн газраас. Өөр тийм сурчихсан. Тэгээд нэг цай хоол идэх газар гэж өртөө гэж байдаг гинэ. Окад өрхөд ингээд нэг хултай харцай нэг хөл мөч мах ингээд бариа зогсчихэд гин. Тэгээд морин дээр ямгуутай шүүрч яваад л ингээд цайгаа дуугаад хулаа шидчихэд л тэгээд мөчийн зулгаагаад заснаа хүн гэж шин өдрөгөө. Бас эцэг яа тэрэж. 3 хоногийн энэ дараад бэйж төрдөг. Шүүдэн ган тушаагаад ингээд гараад л босох алхахад л унчихдаг гин. Тэгэж хаал 7 хоногийн дараагаар болохтой зэрэг л нөгөө шүүдэн ган буцаалдаг гэдэг. Хариу үг ин аваад. Тэгээд хариу үг гэдэг.
Сайн ажил үйж дээ. Тий, хожид бол тэгэл саатаж ирүүл чи хаа хожид чи. Тэгэл юу вэ? Шийтгэл. Шийтгэл тэгээд юу банзадуулдаг юм. Хулсан банзаар ингээд явах чинь ингээд бүр шиг юм чин тас нүсгээд ерөөсөө ингэж цогдөг гэж байна. Их зүг гэж. Тэгэж ярил өнгөн. Тэгэж өртөө хийжээс хүндээ. Тэ санам зэнгийн тухай ярил өртөөний тийм бол байсан юм байна. Эсвэл автнаны үеч үгүйсгийн талаар өртөө хийж л байсан л да. Өртөөч 52 онд одоо буугаа гэдэг. 52 он хүртэл. Таны үед бол одоо хэдэн километр дахих уу? Би сум зэрэгэлдээ сум гэрнэ. Сум дээр үү? 50 км. Тий, би 40 онд сумын өртөө хийж байла, аймгийн өртөө хийж байла. Ача 24 он төрсөн хүмүү юм уу? Тий, 24 он. Жил ямар жил вэ? 40-аа юу хулган жил. Хулган жил. Аа, манай аавтай. Манай аав танаас 13 ах юм байна. Аа, тэгэл гээд таарлаг байхгүй тий. Та чи ямар аймаг аль Өвөрхангай аймаг. Тий, Өвөрхангай ямар сум бэлээ? Өлзийт сум. Нөгөө шинээр нэг төв байгуулсан байх тийм ээ? Тий, шинээр төв байгуулсан. Майдргоо очиж суурийн тавьж. Тий. Шал дэмий газар тавьсан. Майдргоо ер нь бас сонин хүн. Тэр хоноос их хөдөлтэй. Яг хөдлөөр тэр хүчээ солих газар юм дээр одоо. Тий, одоо тэр их чулуутай. Тий, одоо тангад эргэн тал. Манай сумыг сайн санаж байгаа юм байна. Гүчи би тэнд чи одоо тэр барьлагч барьулсан. Тэгээ хар 20-ны хоригдлууд барьаагүй. Тий. Тэгэхдээ одоо тэгэл хүний төрсөн нутаг гэж тэгэл мууд сонгосон бай, муухай сонгосон бай, тэгэл тэн дээр очихлаар нэг сайхан да. Тэгээ тэгж байгаа. Тэгэл гүтгэхтэй. Ээж нутаг гэдэг чи ээж л юм биш шүү дээ. Ээж шиг санагддаг. Тэгэд ингээд ээжийн сонтгийн наада хүүхэд байхдаа сайхан мороор тэгдэг дураа хичнээн дахиж байлаа. Тэгэл тэн тэгэл багын юм чин дандаа хэцүү байсан ч сайхан санагддаг. Тэгэд 13-тэй хүүхдийн чин манай говьд бол эн чи эр хүн гэдгийг хоёр сар одоо энд хатан болох сумаас баян түн хүртэл 700 км 35 тэмээ хөтлөөд хоёр хоёулхна жинтэйж ил явла. Хилийн өдрөдөд жил бүр одоо ингээ жинтэйж байла. Нөөдөр өртөөнд одоо өртөөний ал бүчнээ удаа хийлээ. Одоо бол тэрч ерөөсөө ямар ч сайх юм. Нутгийн тухай бол би таныг яг эхлээд ярихтай зэрэг сэтгэл хөдлөж байна л да. Тэгээ хоёулаа нутгийн тухай бол жаахан сүулд ярий гэж бодчихлоо. За. Тэг эхлээд ярил хоёулаа сэтгэл нэлээд хөдлөх шин ч тэг ягаад гэвэл та бүхэн хоёулаа хөдөөний улсууд байна. Монгол тулгатны 100 эрхэм. Та ихийнхэн тухай их сайхан ярьдаг шүү дээ, ярих дуртай. Ихийнхэн талаар ямар хүн хүм бай? Хүм бүр л ээжийнхээ магтна, ээжийнхээ голдог хүн гэж яаж байх вэ гэдэг чи ярас. Хорвоо дэлхийд хүн болгож төрүүлсэн тийм ээж шиг, тийм сайхан хүн одоо ер нь хэнд хаа байх вэ? 18-нд байхдаа миний ээж чиг төрүүлээд 19-нд байхдаа намайг төрүүлсэн. Тэгэл дараа 5 хүүхэдтэй болсон. Аав мань хамт амьдрах биш. Зэргэлдээ ойрхон шиг явна гэхдээ гэртээ амьдэрдэг байсан. Тэгэл ээж минь хүүхдээ аварна. Жишээ нь одоо бид хөвөлийн хүүхэдэнд би төрсэн хүн хөвөлийн хүүхэд хөдсөн нөхөдөө илгээдээд тэгээд ингэж л авчирсан. Тэгэл сүүлэр өгчээд л тэгэл ингэний сүү гарахтай зэрэг ингэний сүүгээр өгчээд л ерөөсө ингэний сүүгээр төгссөн хүүхэд л одоо хамгийн сайн тэнхээдэ чадалтай
бие эрүүл байдаг гэж ярьдаг юм уу нөгөө үед. Өнөөдрийн энэ өндөр урт насалж байгаа нууц тэмцээ салбат байж магадгүй. Тийм ээ. Тэгээд ээж минь 5 хүүхдээ ямар тэр үеэр өөр энэ тэндээс одоо орлого гэж байх биш. Одоо яаж шидэ болгодог вэ шин бэ тэдний хаан тэгэн өлсгөлгүй өлсч байс л да. Өлсч нь гэсэн өөхөд хөргөөд хөргөөгүй л дээ. Тэгээд хамрал ер нь өлснө гэдэг чинь хаврал байд юм говьд ерөөсөө тийм. Тэгээ яг өөр үндсэндээ үндсэндээ бол тэгээд манай авч өөрийнх нь гэр орондоо юм аа хий нэг бас нэг ядуу байл ер нь миний ээж ер нь тэгж хэдий дунддаг юм бол гэж мэдэхгүй ингээсээгээд ирэхдээ л хүүхдүүдийнхэн гутлыг ойн хүүхдүүдийнхэн дээл үцгийг ойн тэр ядуу байлын 5 хүүхэд хэд мажгийн гуталтай байгаагүй урангад ихтэй өсөөгүй миний юм ээж минь одоо гээд ээж юм бодохтой тэр тэглгүй их өрөөдөд настай ухлаа хүн тэгд юм ээ шүү тэглгүй яах вэ одоо гайхамшигтай хүн байсан гэдэг тэр хоргийн ээж юм нь үенгар бид цөмөрө боловсралтай мэрэгжилтэй болсон Төрс өдрийн төр, гарс өдрийн гариг гэл ингээл ярьдаг л да. Ер нь хов заяагаан хүн өөрөө хөтлөж явах хэвээр юм уу? Хов заяандаа хөтлөгдөж явах хэвээр юм уу? Ямар ч хэвээр юм. Хүн гэдэг хүний хов заяа гэдэг бол өөрөөс нь хамаарна. Өөрийнх нь хэрэг гэж би үз. Эзэн хичээвэл заяа гэж юм гэдэг. Тэгээ өтер нөгөө тийм ээ мундаг үг шүү дээ тийм би ер нь одоо тийм баг боловсрал дунд боловсрал тийм байхгүй хүн шүү дээ хөдөөний зүгээр малчин хөөхд тэгэл 17 настай байхдаа тэр манай хил дагуу бид амьдардаг учраас хилийн өтер одоо нэг ажилч нар ороод угаалга хийдэг цэргийн угаалга хийдэг тэгэл цэрэг татагдсан тэгээ цэрэг татагдаад тэгээд их сонин 44 онд хөрхий манай улс чинь тэр үед мөнөөс хүнд байсан юм чинь одоо дайны үе. Тэгээд нэг 200 гарай зэрэг шин зэрэг цуглуулсан жагсаагаад. За бичиг үсэг мэдгэн урагшаан гар хоёр алхаад марш гэхэдэн дөрвөн хүн гарч ийж үлээ. Хөөх юм даа. 200 гад хүнээс. Тийм. Юу гэсэн тийм. Овцугаад байж гад дараа нь зэрэгт явсан юм тий. Зэрэгт явах гад яасан штэ. Дөрвөн хүн бичиг үсэг мэддэг гээд урагшаа алхсан. Та тэрний нэг болж таарлаа штэ. Би бол өрө карьер сурсан юм да. Тэгээ манай нөгөө ах ингээ хөчилж яваад намайг тэр задгайд хийдэд 10 настай байхад мань юугаар өгсөн. Тэгээд хөвч чадан бүгэж хэлдэртэй их номтой багшид өгсөн. Нэг чэгжилэн. Тэгээд 2-3 балд нэхлээд хэлж өгнө. Сүүлдээ саваавал. Нүтчэр иште. Говро татаад ингээл ингээл дарахтай зэрэгэл ус цустай ус гоожинд. Тэгээд ингээд ерөөс хөдөлж чадахгүй. Ингээд хөвдөд дэжээ харж автахарах байхгүй тэгээд. Нэг тийм байдлаа хүртлээ задуулж ийсэн. Тэгээд тэр яг зодддаг тийм юм хаачгүй л байсан юм чинь алич оронд байдаг л байсан юм чинь. Тэр бол надад их тос болсон гэж боддгий би. Тэгэхээр тэр юм их цээжлдэх. Одоо цээжлэхээс аргагүй. Ингээд байсан. Тэгэхэд зэргэлдээ нэг хашаан дотор жоохон хар гэр байх. Тэнд нэг ганц нам л настай нам байх юм. Харсан тэгээ хашааныхаа нүдэнд үнсээ овоолцсон. Бүр учиргүй овоолцсон байх. Хөрхийн өрөөдөөд энэ ламын үнсийг жоохон зөөж өгье гэж бодоод арга байна жижигхэн шээжгий тэрүүнд үнсийг хийгээд өөрөөд 3-4 удаа хайлаа ачраад аргын гэрийн тавьж гарах гэсэн чинь лам өгнө гэрээсээ гараад найшир хүм нэгж байна ороод очисон чинь за чимэд их баярлаа хүмүн чи нэвний яаж өглөө за чи монгол бичиг сурлаа би чамд яаж өгч чи самбара байлдэ дэр гэж байна Тэгээд ерөөсөө нэг 10-аад гараал хоног болсон бах бүх хэдэн 30 хэдэн үсгэн 29 үсэг байдаг л байл. Цүмэн цээжлээд бичдэг болчлоо. Нэг тэгж би бичиг үсэг сурсан юм аа. Тэгээд юм цээжлдэг болсон юм. Тэгээд 3 удаач хийдээс оргоод
Тэгээ манай нутгийн нэг том хүү байшин Дамбин юм гээд тий Дамбин юм яасан гэхээр багш нь зодох зодож ил дээ тэгчих надад том болсон юм чи. Та намайг зодох гэж байгаа бол би ардын төлөөлөгчид хэлэн шүү гэд. Тэр үед ардын төлөөлөгчгээ сүм хийдэг байдаг байсан. Хөөд энэ би танаар зодохгүй. Тэрнээс хойш лам нар учиргүй айцгаац юм байлээ. Тэр тэгээд хамгийн эхэл би Дамбин юмар тэр сундлаа тавигэр тэгээд гарсан тэрнээс хойш би сүм дээр очиог. Гэтэ би тэр Дамбин юмтай оргоод тэгээд дахиж очиог юм ба шүү дээ. Очиог. Тэгээд тэндээсээ шууд зэрэгтэй гүй яхад тэгэл би нутгтаа байж бол тэгэл 20-наас сүрэл зэрэг татагдсан юм чинь тэ. Монгол тулгатны 100 эрх хэм. Тэр чи нөгөө дайн дуусах гэж байсан учраас зөвлөлт болоод улс үүх цэргийн мэрэгжлийн их олон сургуульд хүмүүд явуулсан да. Зөвлөлт болоод улсын Тамбов хотод нэг 3 жил суралцаад онцорсон гэж үнэлсэн шиг байлаа. Манай сайд хавсрангуй намар нь буцаагаад актид уулцсан юм. Хавсран жанжа. Тий. Тэгээд артиллери инженери академид эх орны дайны үед хойно сургууль сурчсэн хүн ерөөсөө байхгүй байл да. Одоо манайхаас бол гончсон логч чинь бол 46 онд очсон юм уу? 50 онд төссөн юм шүү дээ. Тий, тий, 46 онд төрчихсөн юм яасан. 40 онд очсон шүү дээ. Тий, гончсон логч өдөр чинь их найз хооронд энэ манай. Аа, та хоёрын найзыг сайн мэднэ. Тэгээ би зүгээр юу тэндээс нэг ганцхан юм сонирхмаар байгаа байхгүй юу? Дайн дуусаагүй байдаг. Тий. Та нар Монгол улсаас оюутан болоод очсон байдаг. Ерөөсөө хөрхи амьдрал бол хүнд байсан. Өдөрт жишээ нь сургуулаас явж байгаа л ор ихэд нэг сайхан хоолны нэртэй идэл байна. Юу юм бэхтэй зэрэг халгайг тэгээд усанд буцалгаад тэгээд одоо шөөлгөж өгдөг. Тэг жоох хэдэн тэгэл өргөлж өлсөнд тэгээд явж гээд 45 оны нэг өглөө юмсан 6 цагт ингээд цөмөр унтаж ийсэн. Тэгсэн чинь 6 цагийн үед л хөгжим хангана адил шуугаан болоод хөөй босцоогоо чиг нөгөө босс гэд хамаанд төч байхгүй. Хөөе хөөхдөө босцоолдоо дайнд дууслаа. Эрхлүүлэнгүүд уу. Ямар хач юм бэ гэж өөр ерөөсө тийм нэг тийм хүний мэдрэлд орохоор тийм үг дайнд дууслаа гэдэг 5 жил энэ. Яг тийм үгийг би тэнд сонс. Тэгэл одоо юу тэр хувц сунраа нөгөө ор дээр хураах нөгөө цэргүүд их чинь байхгүй. Цөмөөрөө босоод шалдан нүцгэн зэрэгөө тэргээр таанцлаа тэврэлдэл үнсэлж байдал ингээд бужигч хэрэгсэд хөгжимч нөгөө баяадан дараад тэгэл таанцлаа их хэрэм шиг их баяр байхгүй. Гэхдээ ер нь тийм үе ер нь одоо хүний амьдрал байдгийл юм баах гэж бодохоор. Тэгэл хөө тэгэл гарах гадаа гудамж гарах чинь цөмөөрөө захана байц. Нэг сайхан цаг. Тэнгэрдээ цэрэг уцтай одоо бид нар чи явах хэрэг баггүй. Аяох нэг төр цэвэрч байгаад үнсээ хэлэл тэгэл хэдэн хүн явж явал шидээд шидээ. Ингээл ерөөсөө хөл үнсээл хөксөө хөрхөө тэврээл үйлч. Зайл тэтэрхэс ийм гаман ачиг байл. Тэгэл бид чин одоо ингээд нэмээ юуга нэг хөнгөн цагаан гөрүшка ингээд бариад хоолны дохтоор нь ирээд төмбөшгөндөө хийдэг цагаан хадбахтай ийм байдаг. Төгсөн тэр дайны дараа маргааш өдөр нүцэн чихөө цагаан скатер дэвсцэн шаазан тавг тавьчихсан. Дэлхийн 2 дугаар дайнд зөвлөлтийг ялхад ер нь монголчууд ямар хувь нэмэр оруулсан бэ? Монгол морины хувь нэмэр их орсон гэж бас ярих юм билээ хүмүүс. Оо, монголчууд ерөөсөө яг л дайны чинь зориулсан дараагаар манай улс чинь ерөөсөө үндсэндээ дайн зарилсан шүү дээ. Ингээл одоо бүх юмыг дайны зөвлөлтийн ард түмэн тусалнаа. Эх орны дайны анхны өдрөөс эхлэн манай засгийн газраа зөвлөлтийн ард түмэн чадах чинь нэхэн тусам живэл зүлхэд бэлэн байгаагаа мэдгдсэнийг бүх ард түмэн халуунаар дэмжсэн юм. Ахад үзүүлэлтийн ард түмний ялалтанд монголчууд юуганч хариулахгүй тусалж байсан юм. Тэгээд одоохон манай говьд гэхдээ одоо яасан гэхээр одоо зэр гэмдэг. Цагаан зэрч одоо зэрч маш их байж тээ. Тэгээл машин хараачаад л дорн дөрв явуулна. Тэгээд дорндоос л одоо юу хоронд явуулна. Манай одоо говьас л явж байгаа байлэг тэр. Тэгээд мөрний тухай дом мөрөөр сонсч байсан. Одоо бол ингэдэг юм. Одоо манай
яг 41 оны намар фронтонд морь олгоно гэд. Манай аав гэхэд л 10-р морь өөрийнх нь хамгийн сайн сайхан морьд бол цөмөө өгсөн дөө. Манай улс ерөөсөн таны жилд сагс хагасцсан морь өгсөн шүү дээ. Хамгийн гол нь зөвлөлтийн одоо энэ ахмадууд дайны үеийн хүмүүсүүд их ярьдаг. Уггүй нь Монгол морь шиг тийм юм одоо харахад жоох. Тэгээд одоо ерөөсөн юу хэрэглэхгүй, тэжээл хэрэглэхгүй. Ингээл тавчихтай зэрхэл ерөөсөн тэгэл тэр хөвгийн чинь юм өвс байхгүй юм биш. Тэгээд цастай байхад ч гэсэн ухаад идчихдэг. Кавказын ууланд одоо Карпатын уул одоо энэ нь ч одоо нэ цэргийг чинь хөргөж өгч байгаа юм Монгол морь байсан байл шүү дээ. Монгол морьор идэлгээд их уушаад тэгэл одоо явдаг. Ер нь зөвсөн жил ерөөс Монгол морь баймуу сайн байсан гэж. Тэгээд бас тэнд дотор олон адуу ахтай зэрэг гүү орчдсан байх. Атрахч орчдөг гэж хэлсэн байл лээ. Унгалдаг юм гэн. Тэгээд тэрний одоо татар одоо энэ башхир эднүүчэнд хэргийж эднэч хазаах удандахгүй юм шин сагаад айр хийгээл одоо зөний цагт ууж исэн гэдэг. Хөөхий тэгэл ирэмгүй л авдаг байсан бах тоо дайны цаг юмч тийм ээ. Ихэж олон мөр яасан мөр идэжил байсан байл лээ. Идэлгүй ч яхах тий одоо. Монголчууд агаа их эх орны дайны он жилүүдэд зөвлөлтийн улаан армид хагас сая акт морон нийлүүлжээ. Монгол морд Москвагийн хамгаалалтаас эхлээд Берлиний гизлэх хүртэл бүх их тулал даануудад намаг шавар, сасан хунгар, эг туулан, суман мөндрийг сөрж үнэлж баршгүй асар их үүрэг гүйцэтгсэн билээ. Монгол тулхтны 100 эрхэм. Та бол Москвад бас нэлээ ингээд суулшаад ингээд бас орсуудын юмныг ажиглаад байна. Энэ Монгол Оросын за яах вэ? Зөвлөлт Монгол ер нь 20 дугаар зуунд бол тэр зөвлөлт Монголын найрамдалт харилцаа гэдэг бол монголчуудыг уруудуулсан ч юм их байна. Гэхдээ үндсэндээ бол аварсал да. Аварсан гэж л хэлэхээс шаарга байхгүй. Зүгээр одоо Оросууд биднийг тоохгүй байна уу? Эсвэл Оросууд та бид нар харилцах хүсэлгүй байгаа мó? Нэг тийм жоохон зогсонг байдалтай байгаа юм уу? Тийм. Өнөөдөр бол миний бодоход Орос дотлоод манайхаа ижлэх гэж мундаглахгүй. Зүгээр хэдийн мянган жилийн бодлогоор бол аажим мэрнэ. Аажим мэрнэ. Тэрнээс айхтар болгоомжтой хэрэгтэй юм байна да тийм үү? Тэр нь л одоо хамгийн аюул гэж бодчих. Экспортын одоо 80% нь хятадд руу байж штийн ч нэг өдөр банк гэхэд чинь одоо хэцүүхэн чинь байгаа л. А манай одоо үндсэн гадаадаас олж байгаа мөнгөний 100 төгрөгний 70 гаруй төгрөг нь хятад худалдаж авчихсан шүү дээ. Одоо энэ нүүр сутгаад одоо ингээд л яаж шүү дээ. Тэгээ энэ байдал ер нь ямар шүү юм болоод ч байгаа юм те одоо. Энд ч одоо зүгээр китаизаци гэдэг чинь л одоо тэр дээ. Ингээд аажуухан 10 мянган жил хөрөхтэй хятадын бодлого чинь тэгэж зөргөн палцал гэдэг юм биш 10 мянган жилээр тооцно гэж одоо хятадын хэлдэг ч одоо тэр шүү дээ. Тэд нарыг ойлгох нэг зүйл бол хятад хүнд бол орон зай хэрэгтэй байна шүү дээ. Ямар ч арга байхгүй. Тэр чинь одоо арга байхгүй. Тэгэхээр бол бид нар хятадыг муу хүмүүс, муухай хүмүүс Монголыг залгина гэж бодхоос илүүтэй хятадын өөрийнх нь шаардлага хэрэгцээ тийм болчиход байна шүү дээ. Орон зайгүй болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ үед бол Орос бол ерөөсөө Монголыг алдахгүйсэн гэж бодно. Тэгэхээр миний бодлого бол энэ адилхан зай барьж яа гэдэгс хэлж юм байна. Адилхан зайтай л үйл тээ. Тэгэхээр нэг нь нэжлэх авахааргүй л
Манай ч нэг одоо ер нь дэлхий дээр бол 500 мянган хөдөө километр хилээ. Хинтээ ч одоо ямар ч нэг маргаангүй, ямар ч бодлоонгүй юм сайхан энгийн хилдэг шүү дээ. Тэ. Энэ том орн чи том орнд одоо ерөөсөө зөвүүлдэж хитэж лгаагүй шүү дээ. Хилийн талаар одоо яг тагчсан газар байхгүй шүү дээ. Тэгэхэд манайх бол тийм л дээ. За энэ нэгдүгээр л одоо манай энэ баялаг. Ингээд энэ бүхэр энэ бүхрийг бол энэ хоёр ч нь хоёулаа хадгалах дуртай. Хоёулаа хадгалах дуртай шүү. Улс төрийн тавчооны бас хэд хэдэн гишүүд бол гадаад их нэртэй байсан. За. Одоо ханд ингээд нэрлэлтээр Сэдэн бол, Майдер, Алтан Гэрэл, Гомбожуу, Лусангом, Лусангом гэдэг юм. Сотном гэд ингээд одоо энийг одоо ер нь юу гэж одоо ойлгох вэ? Мундаг толгойтой нөхдүүд нь гадаад их нэр автсан юм уу? Одоо эсвэл ямар нэгэн одоо бодлого модлог гэж юм байдгийм үү? Би орос их нэртэй л дээ. Тэгэхээр их нэр авна гэдэг бол залуугүй юм байна л да. А ер нь нэрэ одоо ингээд гадны хүнтэй өчнөө одоо жийл ингээд амьдрах хугацаанд ийм юм бодогдох уу? Ер нь одоо монгол хүнтэйгээ гэр бүл болсон бол би тэгж амьдрах байсан болоо уч гэдгийм үү? Тийм юм бодогддог болов. Би тэр нэг энэ олон жил өмнө бас гэрлэхээс өмнө их олон тийм дасцсан чиг гэх юм уу. Тэгээд ерөөс нэг тийм нэр бодож үзээгүй шүү. Сайхан залуу цагтсан бол нэг сайхан монгол эмэгтэйтэй бол хаяа бас нэг уулзчихна үстэй ер нь. Уулзахгүй яах юм. Хөөхэд ганц зэж биш байж мэдэн шүү дээ. Тэгнь шүү дээ. Тэгнь. Цэргийн дарга нар хэцүү. Бид ч гэдэг цэргийн дарга нар за тэгээд ерөөсөө залуу монгол эрчүүл гэдэг чинь өөр шүү дээ. Би бол говийн хүн, малчин хүн, нүүдэлчин хүн чинь одоо манай тэнд чинь нутагтвал ерөөсөө энэ миний эхэн дэр гэж хэлэх хүн цөөхөн шүү дээ. Тийм шүү нэрээ. Тийм. Эдний өө манай байдаг. Манай байдаг гэдэг юм. Тий байдаг, орж гардаг. Тий манай байдаг гэдэг чинь одоо жанцан нар уу юм уу, усан гом буюу уу тэр ийм чинь хэлэхгүй төрлөө чинь. Өө тий манай байдаг. Энэ хүний чи танад нэг 20 үрээд мөртөө үрээд явах шиг байлаа тэр чи хэн бэ гэвэл. Аа тий манай байдаг. Тий. Тий. Ярэсэн эн чин эн чиг энийгээ болоод бид одоо нэхэ за нэгэнд одоо ихтгэл алдаж нэгний ха сэтгэлийг унгаж ингэж нөө одоо дээрлэгч гэх юм одоо тийм юм болж ийн гэж ерөөсөө тэгж боддоггүй тийм үндэсний одоо бидний жүх юм даа одоо энэ тийм монгол эрчүүдийн монгол эр хүний монголчуудын тийм одоо амьдралын одоо нэг онцлог шүү дээ тийм дээ нөгөө дөрвөн цагийн уйлдралд одоо ингээд нүүж суудаг хүн ам цөөтэй ийм хүмүүс чинь болвол тэр чөлөөтэй харилцаа бол их айхтар чөлөөтэй харилцаа тэ тэрнийг нэг их нийгмийн одоо бохир зүйл гэж үздэггүй л байж л дээ тийм ээ биологийн хувь галэр газрын ёс тийм юм байна ер нь бол тэрнийг одоо шүүмжлэх тийм асуудлуудыг бол тийм хатуу хувь гэхээс илүүтэй уламжлал сэтгэхүй амьдрдаг бодит одоо орчин байдал энтрийг л харгалзаж л ойлгож явах хэрэгтэй юм байна тийм ээ тийм тийм байна. Алс мянганы уусан суудлаас асуулан өндөл зүүлж аазгын ноцох харва чин хас цагаан сум ханшин хорин шонголтар хашсаг давн эсгэрч бүтэн дугуй тойрмын цэцэг бүхэл зүүлэнхэн бугац цагаан хасааг хав зүүлэн ханаруулав. Сэм Монгол Улсын ухааны төрөлд үндэс зөвлөн суугаж азар хэг багтулав үүлс өхөн мөрвөлж тэнгэр эцгийг баясав. Монгол тулхтны зүүн эрхэм. Танай гэр бүлийн хүн Батмөнх даргын гэр бүл Даримагаатай нэг дор ажиллаж исэн юм а да. Тий. Номын санчаар. Тий. Тэр олон жил хамт ажилласан найз өдөл да. Та яг өнөө
энд сурчаахта Тамбовт сурчаахта анх гэр бүлтэйгээ танилцсан гэсэн тий. Тэр чи одоо хэдэн ам? Тамбовт биш энд сурчаахта. А энэ Москвад өнөө. Юу дагтин бир. Ахтин сурах нэг хөтөл тий. Тэг танилцсан тэр юу эсвэл нэг тийм охин байсан. Хэдэн ам? 49. Дочисон. Дочисон танилцаа. Тэгэл яхад нэг юу би ч одоо 24 тухтай байлаа. Тэр чинь нэг 18 төстэй байсан. Тэгэд зүгээр ингээд хоёул уулзаад парк маркаар явдаг байсан. Тэгэл нэг тийм их татны зүгээр найз болсон. Тэгэд 53 онд л би эрэгчлээ одоо сургуулаа төгсөн явна гэх үедээ л би намар хэлсэлдэ хоёлаа сойлдээ гэсэн. Ерөөсөө тацхал цаг үтэйл гэсэн. Анх яаж харсан? Ерөөсөө анх харахад ямар хүн харагдсан? Харга хөөргөөхнөөс. Би зандаа хүний нүдээр харахад энэ хөөргөөхнийг яаж дээл гэж бодож байсан. Тэр хүндрэл залуу байж тээ. Үгүй яахад. Тэр хөөргөөмө биш үгүй юм уу? Миний нүд чи хүний нүд чи өөр шттэ тээ. Залуу насны тухай хөөрөлднөө. Давайте сначала поговорим. Анх танилцсан. Как вы встретились? Хайр сэтгэлийн тухай. А первой встрече, а первой счастливый случай. Ацтай уулзрал шүү гэдэг. Анх хараад таалагдсан. Ийлдэг боловсралтай соёлтой залуу байсан. Гэрлэх сандлын би шууд хүлээж авсан. Бүртгэлийн газар, гэр бүлийн бүртгэлийн газар очиад бүртгүүлчгээд аавд нэг шил юмтай ээжэд нэг тоорд мордвад одоо миний таарил одоо чадах юм төрдэй юм бөгд сонг юм байх ш. Атал өгсөн ээж нь үйлжил байна. Аав нь яг баяр хүргээд. Вы скажите, как он понравился вашей вашей маме, папе? Всем понравилось. Даже это турсын сэтгэл. Ти. Можно говорить. Всем понравилось. Манай гэр бүлийнхэн ээж, эгч бүгдээрэнд нь таалагдсан. Тэд үргэлж ил манай хүний талд байсан шүү. За, ийм л үтэй юм да. Тэгээд ингэж л эхэлсэн да. Тэгээд одоо 65 жилийн ойгоо тэмдэглэх гэж байна да. Ингээд 54 онд бид хоёр гэрэлсэн чинь одоо 90 онд. А вы расскажите, как вы приехали в Монголию в первый раз, ваше первое впечатление, первые дни от жизни в Монголии? Молодая была. Залуу байхад бүх зүйл сайхан шүү дээ. Как в одной комнатушке вы жили-то? Дружно. Ихэл хүйтэн байсныг санаж байна. Хайр сэтгэлээр дүүрэн амьдарч исэн болохоор бэрхшээл байгаагүй. Тэгээд 55 оны үед тэр охин төрсөн тэр их юунд бид хоёр чинь дундаа аваад унддаг хөрхи өглөө босоход ингээд юугаар цанг энэ ингээд цан цахисгэн байсан юм байдаг гэсэн. Ой, так холодно было, да? Тэгээд алуу үе чинь тэгэл халуун биеэрээ өгдөөд тэмрээд тэгэл өсгөч гэж шүү дээ. Дээрсээ ихээр нь цан цогцсон. Тийм. Хөдөөний айл чинь ямар гэрч илгаагүй шүү дээ. Тийм үлээх юм чинь. Ер нь бол жоохон ухаантай
авиастай чадвартай хүмүүс нь орос авга авчээс юм байна дөө гэж тэгж хэл болохгүй хаа зүгээр тохиолд нь шүү дээ энэ чинь мөн адилхан нэг л төл ерөөсөө нэг би бол малчин гэхэд тэр чинь нэг л тариачнал нэг хөтлө тийм ядуу цонорч муутай тийм л юм байсан тэгэд авга авчсан орохорн байх биш ерөнхий сургуулийн урд тал замын урд тал дээр нэг ганцхан байшин байдаг байсан гурван айл суудаг 9 автоматер тал бай над окси тэгээд энийг засч өгөөч гэсэн манай аж ахуйн дарга нээс чи өөрөө засахгүй юу. Тэгээд хүмүүсүүдээс гуйж асууж ээж тэгээд нэг шохой болоод нэг будаг энэ төр худлаж яваад тэгэл өөрөө нөсөлдөж л барилга миний энэ ажил тэндээс эхэлсэн юм. За болсон гомд дарга энэ нэвтрүүлэгтээ бас таны одоо ажиллаж байсан хугацаанд бол Монгол улсын хувьд бол энэ барилга, хот байгуулалт, үйлдвэрлэл бол их өрнөж хөгжсөн. Тэгээ тэр үеийн имийг бол та нараас өөр одоо их тодорхой ярих хүн бол их ховордож байна. Артиллери инженери академид суралцаа 54 онд үгүй яхаа нөгөө бас улаан диплом гэдэг юмтай төгссөн. Тэгээ ирээд ерөнхий сургууль багш арвайсэл да. Тэгээ яг 56 онд чи нөгөө атар газрагч эзэмших бол ардын аж ахуйн эрсдлийн хөгжлөө 2 дугаар 5 жилийн төлөвгөө ингээд идэх үед тэр үеэр намайг халсан юм. Би бас инженер гээд тэгээд барилгад өгөө. Тэгээд би барилгад очив. Тэгээд яг тэр үед тэгээд сөрмөжөөг юу эсвэл чи татэн тэгээд сөрмөжөөг химэд та сүүлд нэртий. За чи сан техникийн барилгын сан техникт очоо. Окен чимээ томилла шүүн манай чин тэр артиллерийн актив гэдэг чинь дандаа тийм металлургийн энэ төмөрлийн төмөр боловсруулах төмөр найруулах төмөр хайлуулах дандаа ийм юм үздэг юм нөөд их уучин дандаа тийм тэгээд би хэлэхгүй үгүй дараа би энэ төмөрийн зөвд намайг өгч л дөө би төмөрийн зөвд очивол бас өөр бас мэрэгжлийн өөр юм төмөрийн зөвүүдийн зэрмсийн мэдх юм би тэнд бас жаахан зүтгээд юм гаргаж магадгүй бодож яанад гэсэн чинь нанийг дугуй олчоод дугуй байснаа их хөөгдөж одоо хөндө төөрөө гавдээ гэж санаа. Уга би жаахан дөрвөн хөрлөө чинь нэг юм сайхан дээр чигтэй хөндө төм дарга сүрмөж байгаа гэж байна. Тэгээ дарга юу гол төмөрийн жахууд юм хөндө л дөө гэсэн. Тэгвэл тэр сан техник гэдэг чинь хөндө төмөр тэгш яваа нөхөр. Тэгээ яа юм. Сантехник бол хөндөй төмөр. Тэг сантех гэдэг нь хөндөй төмөр. Төмөр ялгаа өссөн тэгш яаж. Тэгж яж илээ. Дархан хот гагцгүй газрын дээд хэсэгт өсч өргөжж байгаа төдийгүй газрын дорч гисэн том аж ахуйн технологитой болж байна. Одоо тус хотод ус илтгэх түгээгүүр халуун хитэн усны шугам сүлжээ. Усны техник болоод биологийн цэвэрлэгэний ижгүрэн төгөрөмж. Бахр ус зайлуулах совг зэрэг 200 км урт совг шугам сүлжээний ажил хийгдэж хотыг цэвэр усаар хангах 10 гаруй өрөмдөл бодог байгуулагдаад байна. Гончгойг сайд байхад та ямар алба хийсэн? Би гончгой сайд байхад тэр сан техникийн инженер өгсөн. А инженер байсан. Тий, очив тий. Тэгээд би 54-оноос 89 хүртэл барилгад байсан хөө. Миний одоо хамгийн барилгад ирээд хамгийн анхны тэр оролцож байсан одоо энэ бид хэлийг өвл энэ чихэр бовны үйлдэл байгаа. Энэ өгөхөд нь шүү дээ. Энэ одоо хэдэн оны үе юу? Энэ одоо 57 хонд. 57 хонд тий. Эний дараагаар бол манайх манай атар газар эзэмших хөдөлгөн гараад Увс, Булган, Төв болсон юм Сүхбаатар ийм дөрвөн газар манайх гурилын үйлдэл байсан. 58 оноос эхлээд гурилаа өөрөө одоо хийж гурилаа өөрийнхөө гурилыг хийдэг болсон хамдлал. 58 оноос өмнө бол гурилаа гаднаас авсан. Гадаад авсан шүү дээ. Гадаад авсан шүү. 57 онд энэ Германы инженерүүд ирж одоо Улаанбаатарын махкомбинатын зөрөлдөлтийг хийсэн. Одоогийн махкомбинат. Тий. Одоогийн махкомбинатын төрөвч юм аа. Чехийн төлөвчтэйгээр арисчэрний үйлдвэр байгуулагдлаа. Готлын үйлдвэр байгуулагдлаа. Хятадын төлөвчтэйгээр Сүхбаатарын модуль сурлах комбинат байгуулагдлаа. Тэгээд Чехтээ ирээд
цементийн зөвүүд байгуулад бид Монгол цементтэй болсон. Хөөсөн бетон гэдэг зөвүүдийг Улаанбаатарт байлаа. Дарханд дэ цагаан дууцны зөвүүд юмгүй барьлаа. Архан Шэлинг энэ бүст байгаа ямар материалын ашиглаж болох вэ? Ямар үйлдвэрүүдэд байгуулах вэ гэсэн энэ том эдийн засгийн техник эдийн засгийн үндэслэл боловсруулах юм гөрөв гарсан юм. Тэргээр хамгийн анхан одоо Дархан хотыг байгуулах. Яг Дарханыг цогцлоож байх үед чинь та ямар албанд байх вэ? Би тэр үед барилгын яамны сайд, ордог сайд. Тэгээ Шарингуулын нөөсний өөрх төмөр зам, өндөр хүчний шугам, өндөр хүчний шугамын бас барилга. Ийм бол тэгээд сангийн аж ахуй нөт. Атрын сангийн аж ахуй, Дархны сангийн аж ахуй, Цагаан нуурын сангийн аж ахуй. Тэгээд Сүхбаатар хотод хурлын коммунитын барилга барих. Тэр үед чинь дарга юу ажилчтай яаж бэлдэж байсан юм? Энэ их том бүтээн байгуулалт. Айрам өөрө зохион байгуулалтанд цом хатхаад барилгын цэргийн анги байгуулсан юм. Цэрэг бол одоо дайнгүй цагт улс орныхон бүтээн байгуулалтанд оролцоод хажуугаараа бас цэргийнхээ сургуулийг хийдэг ийм системээр явсан. Тэгэл нөгөө техникийн сургуулиудыг байгуулад 2 жилийн дараагаар ийм залуу байлцтантай болсон. Сүүлд чинь одоо 13 техникийн сургуультай байлаа шүү дээ. 2000 гаруй хүн бэлддэг ийм байсан. Надад оны сүүлд 80-аад оны одоо маний барилга их цохом хөгдсөн шүү дээ. Та бас мэднэ. Тэр ч одоо тэдний хүч шүү. Улаанбаатарын барилгын техникумын анхны төгсөлтөөр гарч байгаа 6 зугарын залуу мэргэж эрдэнд багш нар өдрөдөх нөхөдөнд сургамжийн үгээ захиж төгсөгчд ч сургуульд сурсанаа ажилд сорьж намынхан залтыг биелүүлж чадна гэж илэрхийлжээ. Тэр темид төгссөн сайхан өсвөрийн хүүхдүүд чинь ямар ч ер нь Монгол хүн чинь тийм гарын ур сайтай шүү. Тэр техник мэдлийн сургууль төгссөн хүүхдүүд чинь тэр шавардлага, тэр л одоо энэ бүх юм чинь ямар сайхан хийж ялээ. Тэгэд ер нь сүүл түрүүнд хятуудыг хараад хятуудыг ажиж яхаад чинь хятуудыг хийж байгаа юм чинь харахад л ерөөсөн бид чадмаргүй юм шиг зарим нь байдаг чинь Монгол хүүхдүүд тэрийг чинь илүү сайн хийдэг юм. Тэр сонгонгүй. Одоо яг нэг жоохон засварлаад хоол идчихээ. Цай уучий. Монгол тулгатны 100 эрх юм. Үр цайхын алдад ав адуундаа мордох чимээгээр мэдсэрдэг. Ээж минь үнээгээ сахаар гарахад дүү бүтэрийн нойр хурц байсан ч тугал татхаар дэлрүүгээ хараалгадаг. Аав сэрүүн орохоор хадлангаа хатах гээд малчит бид өдөр болон үүрийн цалмонгоос үчийн гэлэн хүртэл наадмаарч, цагаан сараарч зогсолтгүй ажилддаг. Чин сэтгэл, баяр баясгалан, хайр шингэсэн үлжи дүүрэн сүү таны гэрт хүрдэг. Буянт малын шин, бахархалт малчны бүтээл Улжи суу. Чанар нэр хүндийн илэрхийлэл. Ариун брэнд. Чанар нэр хүндийн илэрхийлэл. Ариун брэнд. Buongiorno. Tra gli abiti più prestigiosi e lussosi al mondo sono quelli prodotti da Caradri. Одоо бүсгүйчүүд юм аа. Гайхалтай сонголтын нэг юм болов гэж би бодож байна тийм ээ. Миний найз өгч байна. Энгийн куртыг бодох юм бол 3 дахих галууны өвчтэй. Аа гэхдээ маш их дулаахан, тэгээ өмсгөл хөнгөн, загвар болон дахин давтагдчихгүй хязгаар илүү онцлог. Эмэгтэйчүүд бидний хүсэж байдаг, төхөн дотроо үргэлжил хайж байдаг. Тэр л сүн чанарыг үнэхээр дотроо хадгалсан юм байна. Үхрийн арьс дэлхийд танигдах чанар MR. Дээцэн, бомон өвчнийг алгаах
төмөн шидэг агуулсан чацаргын огш үсийг таньдан барьё. Чар доктор хаалга. Доктор хэлбээ. Тэр орс хэлж биш ээ. Миний дархлаа сайжруулах чацаргын шүс. Ханд төрөх гэдэг юм аа. Чацарга моцлоо хэлж байна. Арсан цаа гэхээр энэ хавьд ээж нэг шавд орох тавьсан гэсэн. Харсан уу? Luxury living. Five-star hotel standard. Luxury penthouse. Duplex. Diamond. Crystal. Apartments featuring new interior and new planning. World-class brands under one roof. Life starts at home. King Tower Apartment. Chamar, nir hunding ilirhilil. Arun Brand. Chamar, nir hunding ilirhilil. Arun Brand. Mongol tulugtni zoom irhim. Манай ардын зэрэг ихэн Синь хот үйлдвэр соёлын төв байгуулах хүндтэй үргийг байнга биелүүлж байдаг. Барилга байгуулалтын гинэжил хүмүүсийн сургууль бол 100-100 залуус төрөлхийн мэрэгжилтэй болон зогсоогүй 1000 хувьтан хөдөлмөрийн гавшигачуудаж олноор тодорч байна. Цэргүүдийг инг тайван одоо цагт бол энэ бүтээн босх ажилд бол их оролцуулж байсан гэж та ярьж байна л да. А манайх бол сүүлийн үед бол цэргийг бол бүтээн босх ажлаас бол салгасан шүү дээ. Тийм. Тэгээ одоо энэ цэргүүдийг бүтээн босх ажилд оролцуулах, төмөр зам тавих ч гэдэг юм уу, ийм барилга одоо бүтээн босголтод оролцуулах шаардлага байгаа юм байна гэд ингээд яригадад эхэлсэн. Тийм. Ингээд яригадад эхлэхдээ зэрэг бол зарим нь бол оо энэ одоо цэргийн коммунизм байгуулах гэж байна. Диктатур бий болох гэж байна. Хүний одоо эрх хэрчлөөнд халдж байна гэж зарим нь тхий. Тэр энэ талаар та ер нь бодож байгаа санаж байгаа юм. Миний үлдэх би нэг цэрэг бид чинь одоо юм зургах юм. Хөдлөмөр зургах. Цэрэг гэдэг чинь өөрөө бол хөдлөмөр шүү дээ. Юм сурах, арга одоо нарийн аргатай болох энэ зарчим шүү дээ. Хатуужилтэй болчих нь, юм чаддаг болчих нь, одоо мөнгөтэй явуулчих нь гэж одоо очоод тэргээ салагдаад очоод эхнэрээ ваад, байшингаан бариад, машинаа худалдаж яваад ингээд болно шүү дээ. Одоо эрчүүдэн чадлтай болгооч. Орхон сэлэнгийн эдийн засгийн можиллийн цогцол руу гэж. Тэрний байгуулсан хүчинд манай улсын одоо энэ Эрдэнэ, Дархан, одоо Шарингол, за тэгэл Сүхбаатар, Улаанбаатар, Багнуур ингээд одоо хүчээ авсан шүү дээ. Яг тэр үн шиг одоо яг сайн шандын цогцол барих юм бол ядахтаа одоо нэг юм төмөр үрлээ хийл. Цементд хийж дэн төмөр үрлээ хийж дэн за цааны хүүхдээ зэрэг төмөр зам барьчих юм бол нөгөө нүрс атраад баяжуулаад одоо гадаад гаргая. Мөнгөн гаргаад өөрөө хармандаа хийлдэйн ч одоо Монгол улс. Тэгээд хүн хам баяжуулъя. Одоо хүн баяжна гэдэг чинь бол би одоо баяжигээд одоо хүний имий булааж авах та биш ээ. Улсаа баяж болох хэрэгтэй. Чи одоо аюу толгой байна. Наан одоо цахан сувраг байна. Тэгээд наан нь хармхтай байж байна. Тэгээд тэрний наан салхит байж байна. Гүт одоо энийг л одоо босголд явахгүй. Улсаа хөгжүүл. Улсаа хөгжүүлжээч улсаа баяжгуула. Юуны өөр баяжуул мэн. Ноёдууд мэн. Тэгэхээр та нар өөрсдөө баяж ин иргэн баяд улс баян гэж би хэлэхгүй тэр худлаа үг. Тэр бол одоо ерөөсөө ёстой одооны тэр нөгөө ямар юм блэ?
нөгөө нэг альгарах уу? Альгарах. Од альгархуудын үг. Ерөөсөн улс баян бол иргэн баян. Би одоо энэ үнийг л хэлж байгаа юм тийм. Тийм болчиход байгаа юм. 56 оноос хойш та ерөөсөө барилгатай 82 он хүртэл үдсэн юм байна шүү дээ. Тэгшээ. Тэгэхээр чин одоо энэ одоо 40 мянгат бол таны одоо гарын бүтээгдэхүүн болж хувирч шүү дээ. За тэгээд тэгж чи өнгөрч болохгүй дээ. Зүгээр бид тэр оролцсон. Оролцлого яг. 60-аад оны ихээр энэ бүтээн байгуулалт гэдэг юмд энэ нам засаг гэж чим ер нь айхтар анхаарч байжээд одоо жишээлбэл манай өрлөгч ламсрын гэдэг төрийн шаг ламс. Алдартай тийм яг тийм манай ламсрын шүү дээ төрийн шаг нэлт. Тэгээ нэг баримт киноо гарч ирсэн санагддаг юм. Тийм ээ. Тэр танаар л хийлгсэн баг. 40 мянгатын ингээд өрөхөд ламсрын өдөрт 10 мянган нүү хэдэн мянган туу өрдөг гэнүү. Тийм. 40 мянгатын энэ сайхан байшин барилгууд цөм айлын орон сууцнд зориулагдчихэ. Манай залуу барилгачд бүх ажилчид нийт хөдөлмөрчд нэгэн зорилго нэгдсэн хүчээр ажиллаж амжилтаас амжилтанд хүрсээр байна. Урд өөхөндөө сүмд зүйлэт сууж исэн өвг төгшд захилгаан гэрэлтэ уураар дулаасдаг саруул сайхан давхар байшинд орж үлгэрт гарддаг оосруу үсгүй ор таршинд үнэн амьдралдаа суудаг боллоо. Цогоо Баатар байна, Сансрын өдөр жигэд алдартай ийм үлсүүдээ бол учиргүй бид гаргаж ирсэн л дээ. Их зүтгэлтэй хүмүүсүүд зайд ингээд одоо нэг азаг байгаа энэ Америкийн дижин дан хад шүү дээ. Тэгээ тэр нь шууд ухад тэр ямар чадалтай хүн байсан юм. За тэгээд мод тарих болсон, тэг амарх ургадаг модоо гэж улаан ууд бэлэг болгож нөгөө гэж энэ тойрог баг тойргийн хамуудыг тариулсан. Улаан ууд үлсэн юм. Улаан ууд өгсөн юм надад. Улаан ууд энэ уулаасыг үү? Тий. Улаан ууд анхудаас сонсч. Тий. Улаан ууд өгсөн шүү дөрхийн. Тэгээ хотод учир голон барилгаар жисэн шүү. Тэгээ дулаан оруулах хэрэгтэй. Бохирс хаан холох юм. Шингээ худаг гэдэг нэг юмтэй тэр нь халиад л машин хөрөхгүй бүх одоо барилгуудыг өөр ингээд бохирд халчихсан юм биш. За тэг. За чамай хотын дарагаар тавилаа. Одоо яв яв. Хотын дараа. Ерөөсө ийм л юм. Таны хот төрөх чинь одоо Улаанбаатар хотын хүн ам маань энэ ямар шиг байлаа? Хүн ам 230 мянган байсан. 260 мянган. 71 он. Яг сан техникийн инженерээр мэрэгсэн хот одоо тийм инженерийн бүтц байхгүй хүнд байдалтай байсан үед таныг л одоо сайн ер нь боловсон хүчнийг мөн сайн судалдаг байсан юм байна. Тэгээд би ирээд одоо хамгийн түрүүнд одоо миний хотын дэргэн ажил бол ерөөс тэр коллекторыг л одоо яа тусах уу асуудал байлаа л да. Нийслэл хотын инженерийн шугам сүлжээнд ялангуяа бохирын хоолой гэдгийг анги тавины хөдөлмжийн дагуу явуулаад тэр доошоо цэвэрлэг байгуулж хүртэл юм том төрөө тавьсан. Жижиг хүн бол босоогоор явчих чадлтай тэм том төрвөнүүдийг. Тэгээд яг хэвээр гурван үйлээр ажилласан юм чинь их төргөн чи дууссан. Тэгээд хичнэ сайхан гэсэн. Одоо бүрт ажиллаж шүү дээ. Одоо энэ юм хүчэргүй юм болсон коллектор байхгүй ч нэмэгдэл хөлөлт байхгүй. Манай коллектор 30 жил боллоо. Одоо шахаж дээ шүү. Хоёр дахь коллектор одоо эхлэеч ээ. Одоо энэ хөөр явах юм. Эхлэхгүй бол энэ хот чинь буцаад нөгөө тэр үеийн байдалд орж болох юм байгаа юм. Нийслэлд улсын хүн амын дөрвний нэгэн сууд юм. Түүний талаас илүү хувь нь шин сууцнд ороод байна. Ер нь одоо гол гол одоо объектууд байна. Жишээлбэл энэ юу гэдэг чим юуны олон улсын найрамдал цуслан ч гэдэг юм уу? Хүүхдийн парк гэж ярьдаг байсан. Хүүхдийн парк, энэ нөгөө залуу техникчдийн ордон. Эндэрэгэд эдгээр бол яг л таны одоо үйд баригдсан эднүүд үү? Тийм. Бид чи одоо тэр энэ хүүхдийн паркийн тэр нөгөө хуучин нөгөө Сүхбаатар станц гэсэн нэг байсан шүү дээ. Тэрний чинь одоо өчргө өндөр хог байсан. Тэрийг одоо зөөж асгаж ийсэн. Тэгээд нэг юм төгслээд Бурядийн уулаасыг ихэнхэн суулгасан. Бид уулаас 10-15 насны том одоо нөгөө тэгээд молтолж яваад 11 дүгээр сард атарч тавьшин. Тийм мод тэр зүүн талаар байгаа. 61 оны 40 жилийн өгөр ашиглалтанд орсон шít. Их бороотой үеэр нэг сайхан хөдмөрчдийн баярл багцтай гэж яана. Паркийн зөв театр үлгэрийн өргөө төрөлхийн хөтөлбөрийн тогтоомын салбай. Тэнгэрлэг хүрээлэн хаалгуулхаа хөөхтөн имид баяр хөөрөж өгч. Эрүүлэн гадагшлагтай өсөн дөрөнгөө ирээдүйн үеийн хэмээн төсөл дүрэн баяртай. Би одоо Янцнерва хөөхтийн паркийг л одоо их харамсдаг юм даа. Чи одоо тийм хотынхон төвд одоо яг ганцхан паркийг одоо нэг монгол хүн үлдээж болтгүй юм баг та. Нэр өн
Та нар мөн л их л хүчл гаргаж л тэр газрыг олсон. Тэгээ нөгөө авгаа өглөөл тийм ээ. Та нарыг дуудаад баг царинтаа дуудана да. Гэхдээ дуудахаар яг би хотын дээр гаж байхдаа бид хоёр анхан ерөөсөн баг барилдаж авсан. Далан хоёр онд би сайдын зөвлөлийн өлөгдөрг болсон яг тэр үед өнөө хүүхдийн фонд байгуулагдсан юм. Бүх байгууллагаас нэг төсвийнх нь 1% шилжүүлдэг. Фонд байгуулсан. Тий. Нөгөө фондын ерөөсөн үндсэн хөрөнгө нь төсвийн байгууллагуудын төсвийн 1% байсан. Бүх байгууллагын төсвийн 1%. За тэгээд яг авгаа чи зөвлөлтэй хүн тэгэл хамгийн түрүүнд ерөөсөө цэцэрлэгээс эхлэе гэж. Бүх аймагт 50 хүүхдийн цэцэрлэг байгуулнаа. Энийг одоо чи зохион байгуулна гэдэг. Цөлгөөн дээр болоод тэгээд хэн дүнтэй байгуул. Тэгээд тэр 50 цэцэрлэг байгуул. Би сүлд нь хүүхдийн фондын гишүү гэдэг юм байсан. Нөгөө та нар нөгөө аймагуудад 50 цэцэрлэг бариулцсан. Тэгэл жил болгон хүүхдийн фондын гишүүдийг томилтоор явуулна. Тэгдгсэн. За тэр цэцэрлэгүүдийг яах вэ? Хүүхдийн тоглоомнууд нь одоо юу болж байгааг сайн харан шүү та нар. Ариун цэврийг их сайн үзэн. За хүүхэд их бөөсттгийн шүү. Бөөсттгийн шүү. Тэгээ бид нар мэдхгүй айхтар. Бөөс бол хуцанд нь ч байхгүй байж магадгүй. А ер нь унтдаг орны дэрэн доогор үзээрэй. За дэрэн доогор бол бөөс байдгийн шүү. За та нар тэрнийг их сайн харан шүү гээл. Тэгэж айхтар цагтаг. Тэгэл ирээл тайлгнаал. Тэгэл бүгдийн хянуулна. Тийм айхтар хүн байсан шүү. А найрандал цусланд ч бас Анастасия Ивановна санаачлаг гаргаад тэгээ найрандал цусланд бол та бас зөвлөлтийн элчин сэдэв юм нэ нөгөө цуслан байдаг та баруун толгойтод за тэрнийг авах гэж за авгай тулдаал авсан да тэр чин тэр чин зөвлөлтийн элчин сэдэв юм цуслан байсан тий эн чин тэгээ тэр амаа тэр чигээр нь одоо ерөөсө дарханга дархлаад ерөөсөө өөр юу ч билж болохгүй гээд тэгээ зам байгуулад өндөр хүчин шугам тавиад тэгээд нуур тогтоё гээд тэр чинь бас нуур та нэг шавгуур байд те хавтга өрөөд энэ шавгуур шавгуур тий зуны байрууд а наадах нь өвлийн байр өвлийн байр сайхан болсон их тогтчихсон тий тогтчулаад тэгээд өвлийн сургуультай явуулгаад авгаатай ч ер нь та их үдсэндээ одоо ер нь өрмийн ордон энэ юу гэрлэлтийн ордон байна энэ ч их сайхан болсон гэ энэний юм я хийх гэж хичнэ одоо болсон гэж бодож байна. Хон наазгэр ганжир ба штэ. Тэр ганжир дээрэ ганжиртай штэ. Тэнийг манай өмнөө амгалан хийшин. Төсөлтийн сургуулийн захирал. Тий өнөө католизм гаргаж ирсэн. Католизм гаргаж ирсдэг тий. Их сайхан хүн штэ. Тэгээ нэг ганжир эсгэцээгээд ирнэ. Гэ ийм юм ярдیں۔ Чи юу хийж байна? Гандан чи гандан хий дээр үж юм гээд Афганистанаа бол одоо нэг нөгөө шпил биш үү тэнд өндөр бүлэг нэг тиймэрхүү юм л хүчтэй байгаа юм. Тэгээд одоо ийм байх нь одоо зүйтэй юм. Энэ амгалангийн санаа гүчи санаа хилээждэг өнөө хүчин авгагаас ягаад юм дуурчдаг. Тэгж яаж тэр ганжир үтчихсэн юм. За тэр юугаа гол одоо нөгөө юу биш тэр хойд тэр нөгөө ардлын нөгөө юу та шигдгээ те. Тэнийг одоо сэлтэнгүй байгаа тэр их удаа ярьсан да. Тэгээд тэр чинь манай урдчил шил мэл суулгасан уу яасан? Шил шилж суулгасан. Тэгээд силверэн бүл их гүнзгий сайхан хийсэн шүү мэнэ. За тэгээд одоо нэг бадмалын ухаан цэцэг одоо манай хорт сайд байна да. Тэгээд бид ярьдгийн. Тэгээд өнгөч чулуугаар хийгээд одоо 74 гэж дорног вэ наадад нэг амралт байдаг да тийм дан одоо манай хамгийн гоё одоо өнгийн чулуу тэнд байдیں۔ Тэнд хамгийн өнгийн чулуу би нэг шуудаа чулуу тээж ирлээ. Хурц яваад тэр багвагдоос гэж одоо өрөнгөө багвагд учт багвагдоос мань гартаам тийм гартаам тэм чулуунуудаа тэр ч өгөөд тэгээд
тэр том самбар байгаа шүү дээ, чулуун самбар. Нэг чи тэр чулуун самбарыг хийлгэсэн юм. Тэгээд авгаа үл тэнд магтсан. Тэр ч одоо мөнхийн юм да. Зөвлөлт хөлбөр төлсөн коммунист намын хурааны эрхийн нэрийн бичгийн дараа Брежневээс Монголын ард түмэн түүний залуу ихэнд билгэсэн гэрлэх өсөлтийн ордон нээх зэрүүлсэн цуглааныг Монгол ардын эсвэл намын хурааны улсын төвчөөний өргөч гишүүн Удаан Баатар хөлтийн намын хурааны нэгдүгээр нэрийн бичгийн дараа гарсан гэрэл нээжээ. Тус ордон барьж байгуулсан зөвлөлтийн барилгын 2 дугаар крестийн дарга Шорников Баяр Хүргээд гэрлэх өсөлтийн ордны төлөөрөөг Удаан Баатар хөлтийн ордын депутатуудын хурлын дэсдэл зэрэгний дараа зөнгөд гардуулсан. Нөхөр цэндээ тус ордны ажилгыг нээж Цэгэн Батар хөлтийн нам засгийн удирдагчдад хүндэт зочид залуу хөсөлтийн тус ордонд морьдын өхийг өргөлөө. Хамгийн сүүлд одоо ярьж байгаа тэрийн нэлээд хүчтэй их ярьсан юм бол хүүхдийн болины цуха юм. Тэр гандангийн. Нэг одоо 200 насны төв. Одоо их насны төв. Тэр ер нь хэцүү байлаа. Тэр лүү авга орсон уу бас? Юу орхоор хүдэрч авга одоо хол. Одоо манай гол л одоо байгаа өмнөө барьдаг л ганц л хүүхдийн. Тий, тэр чи одоо авга яваад гол санаачлаг штэ. Хүн нэгээд тэгэж загнаад биш ернээс нь зууссан хойно тэврээд үнсээд өөрөө уулаад тэгж исэн ш. Уулд юм байна лээ. Би нэг удаа нөгөө одоо мэдэндээ манайхан Бородан цаг гэдэг нэг телевизийн нэг хүүхдийн нэвтрүүлэг явдаг юм. Дандаграмдаг нэг цагаан мартаа хүүхэд ингээд авгаад. Тэрний чинь авгаа санаачлаад зурулсан юм байна лээ. Тэгсэн адиа дарга гинтэн над руу уцтаад авгаа одоо тэр хүүхдийн нэвтрүүлэг нээх гээд байна. Маргааш нээн гинэ. Тэгээд очиж үзье гээд чамааг иргээд байна. Гуруулаа явъя гээд. Тэгээд авгаа нэг том шар бензтэй байсан шүү дээ. Тэр шар авгаан шар бензээр телевизор руу явлаа. Намар санагдаад байна. Тэгэл очиод үзлээ. Өөрөө санаач хийлгсэн болохоор сэтгэл юу байх юм. Тэгсэн одоо би яхад жоохон шүүмжилдэг. Тэгсэн нөгөө цагаан мартын хүүхэд нь морныхан буруу тал руу буучих. Нөгөө хүүхэд нь. Орос маяар орос. Грант гэж гэр хагаад. Гэхдээ одоо их айтайхан болж байгаа. Зүгээр одоо ингээд яг хүүхдийн үлгэрийн цагаар улам жилттэй холбоотой болохоор юу морныхан буруу тал руу буучих юм гэсэн. Дүрс гэж уурлсан. Тэгвэл чи чаддаг юм бол өнөө шин чи зөвхөн руу буул газар атгалт. Би яаж чадах вэ? Тэгэл айхтар түргэн уурлаа. Тэгэл дороо намтчих юм байлээ. Тэгэл гарсан чинь машин байхгүй. Ирээгүй байна. Адиа дарга бид гурав телевиз чинь шин юу байхгүй нэг хуучин гурван дахь туу байна шүү дээ. Гэхдээ хэн бороо орчихсон ингээд нуур шиг юм уу тогтчих. Дулахан өдөр байсан. Тэгсэн нөгөө хүүхдүүд чинь тэр зургийн айлуудын хүүхдүүд л шалтал нөгөө шавар шалбаганд нь хутгалдаад ингээд. Тэг авгаа харж харж яснаа тэгсэн шүү. Энэ Монголын хүүхдүүдийг нэг хидээд нэг баантай устай цэцэрлэгтэй бол бид нар дуусна гэдэг бүр хингэн төл ойлгож байгаа юм. Ойлаад? Тэг ойл юу өстой? Ойл сонь. Тэг би одоо ер сонь юм да. Ийм их айхтар хүүхдэд хайртай юм байна. Айхсан шүүр. Хингэн төл ойлгож байгаа юм. Би ч одоо тэний бодоод ойлгохмаар сэтгэж байна. Би хараад ойлчихлаа. Одоо танд ингээд бид хоёр яриад байхад одоо ер нь бүтээн байгуулалтаас нэг тимч барилгын барьж үлээ, иймч барилга барьж үлээ гэд хэлчмээр юмнууд ер нь юу үдж байна одоо? Үгүй одоо юугаач тэгж хэлэх юм билээ одоо сая одоо энэ ийм нэг хөгжилтэй барилгын нүдэн тухай ярилаа л да. Тэгээ ер нь бол хотод энэ орон сууцны барилгыг л хөгжүүлэх гэдэг юм асуудал байсан. Ингээд зөвлөлт юм төлөөлөхөд ирлээ. Та нар хотоо үзүүл гээд охин хотын дөрвөж яхад нөгөө сэдэн булгуу дуудаад хэлдэг байсан юм. Тэгээд одоо нөгөө шинэ бид чинь одоо нэрлэхэд л жол олигтэй өнгөтэй юм ал үзүүлэх гэж оролдсон шүү дээ. Үгүй ээ та нар тэр гэр хороо бол хамгийн муу юмдаа үзүүлээчтэй.
Тэгэл тэгдэг. Тэгэл гэр хороолоор нөгөө тийч наваа. Хин тэгж байна. Чөтөн бол. Чөтөн бол дарагтыг нь хайхтай. Ингээ би чинь сэтгэл зүйд нэг мохрол оруулахэд яа тэгч үл яг ийм байдаг байлаа шүү дээ. Тэгхгүй оруул. Тэр дараа 2-3 айдаар уурсан та ойлголоо. Тэгээд сүүл Брежневгүй ихтэн 3 коммунодыг бэлгэллээ. Тэгээд орон сүүсний бэлгийн 100 мянга, 10 сургуул, 6 эмнэлэг, 4 махан байноод дандаа бэлэг шүү дээ. А тэр бэлгийн барилгынуд бэлгийн л гээд байна. Тэр сүүлд нөгөө одоо инквирийн ерөнхий сайд байхад одоо дарсан өрөнд тэр бэлгийн үн төгрөг ордсон байх юм уу? Үгүй юу, ороогүй. Үгүй, орохгүй. 11 миллиард ерөөсний тэрнийг бол тэгж яарч сандар тэх юм хэрэг байхгүй шүү дээ. Хөөр зүгээр л байл тэр ямар тэндээс нэмэр юу хувь процент авч байгаа биш, нэхээд байсан биш. Хөөж явдаггүй. Тэрний шин нэхээд хинж нэхээгүй шүү дээ. Купл дугуй байж байгаад 40 жилийн дараагаар 30 миллиардынхаа асуулж л байна шүү дээ. Орос ч ерөөсөө өгсөн тэр зэйлэн өгсөн хүнээс нэг нь за аваагүй. Та хаяа нэг ингээд Улаанбаатар хотод ирж байна тийм ээ? Тийм. Хот маань барилга ямар шүү сэтгэл төрж явах юм да одоо ирээл ингээд харахлаар. Техник хөгжсөн, нано технологи дэмжлээ, орбот техник хөгжиж байна. Энд ч одоо ийм үед чинь Монголын залуучууд юм барьж сурлагуу яах вэ? Сурч сайхан барьж яана л да. Барилгачд бол өөрхий юм хийж байна. Тэгээд хууч юм хадгалъя. Тэгэхээр одоо ингээл л Монголын пэйж гэдэг жижигхэн хот байдгийн тэр зүүн өмнө талд нь их өөрхөн хот, жоохон хот. Тэгээд очихдаа зэрэг хотоо үзүүлнэ гэдэг хотын архитектор дагуулад явлаа. Тэгээд хотын тэр төвийн тэнд нэг нүм хуучин, нүм шавар амбар дээр өврээд ичдэг юм байна шүү. Тэгээд за энэ бол манай хотын юм бахархал байгаа юм. Хамгийн одоо үнэтэй зүйл бол манай хотод энэ гэж юм. Энэ байшинг бол анхан 500 жилийн өмнө хамгийн анхан хот байгуулахад байгуулсан юм байшин байгаа юм. Тэгээд энэгээрээ бид нар манай хот юм эртний хот гэдгээ одоо бахархдаг шүү гэж ингэж хэлжсэн шүү. А байгалийн түүхийн музей гэж байна шүү дээ. Одоо хуучин төв музей байсан. Одоо тэр нэгээ ерөөсөө ашиглаж болохгүй гэдэг нураахтайр л тулж байгаа л да. Үнэнхээр одоо тэр музейн барилгыг л байна шүү дээ. Одоо тэрнийг ерөөсөө л суурийн бэхжүүлэх хэрэгтэй. Одоо тэрийг одоо ч миний тэр одоо тэр түүхийн барилга. Ер нь Европын одоо том хотууд энэ төрчин бол хуучин байшингуудаа бол нүүр мүрийн үлдээж доотлын бэхжүүлэл тэгэл цаатлын сайжруулчихсан юм ба шүү дээ. Тэгдэв. Манайх чинь болохоор болохоо байлаа гэж нураах гэдэг. Энэ хотын захиргааны одоо байгаа барилгыг хөвлөлд бичсэн. Америкт тэрх өндөр барилгууд нураагаад байхад Монголд тэ мөм халын пим хатгалж яах юм бэ? Тэх ийм бичээд байх юм. Энэ барилга бол тэр их чухал байр юм шиг. Монгол улс гурван маршалт байсан. Гурван маршлын гурвуулангийн оролцоотой энэ бүтсэн барилга байгаа юм гээд 36 онд Дэмэд маршал анхан санаачлаад ингээд барилга бүнд эхлүүлэх гэж байтал дайм болоод ингээд зогссон. 46 онд маршалч явуулсан. Өнөө нийслэл Улаанбаатар хотод байгуулъя гэж явахдаа зочд буудлыг хамгийн түрүүний барилгын нэгэнд одоо ингээд байгуулсан. 61 онд нэг Улаанбаатар зочд буудлыг өрөөд манай ардын хувьсгалын 40 жилийн тэр үеэр чинь Цэдэн бал дарга бүр ингээд за энэ барилга бол төвхийн барилга шүү. Та нар яг юу гэсэн энийг өвдөж болохгүй. Яг энэ хэмжээгээр ашиглаарэ гэж ингэж хилээд үлдээсэн. Би ч хотын дарга байсан, тэрвэн тантарт сууж л байсан л да. Тэгээ үлдээсэн. Тэгээд энийг битгий шовлооч яа хөөхд мэн. Эний одоо энэ түүхийн түүхээрээ л үлдгэлт. Дээдсийн хэн үлдээж өгсөн газар шорог төрсөн нэг шиг эн хайрлаж яваарэ. Монгол улсын хорондоо генерал Сономын Ловсон Гомб. Монгол тулгатны зүүн эрхэм. Сэдэн бал даргатай бол та маш ойрхон хамтарч ажиллаж ирсэн үү? Энтэй? Сэдэн бал даргатай. Сэдэн бал дарга бол надаас ч өөр 8 ах шүү дээ. Ер нь хувь хүн ямар хүн байсан та Сэдэн бал даргын талаар? Би Сэдэн бал гоон тухай бол ерөөсөө өгнөнгөр
биш ирдэг хүн. Цэдэн Булгаа бол ерөөс өнөнкөр Анастасия оногийн хэлсэн эн чинь бол хоёр дахь Чингис хаан гэдэг тэр ёстой Монголд тус өргөсөн Монгол он одоо тусгаар тогтлын батлан чангаж чадсан тийм хүн бол Цэдэн Булгаа. Одоо тэр хоёр хүний талаар нэг мэдх хүн их ховор байгаад ахын та одоо мэдж байгаа хүн одоо таал Цэдэн Булгаад ер нь хувийн ашиг сонирхол арих тийм юм юуж багхгүй. За яхаа хөөрхий сүлдөө бол зайлвал жоохон юм балгадаг болсон тэр үн тэр өгдөхөн л орчдөг юм чинь дээ. Тэрийн жоохон хүн ашигладаг л байсан баг. Би анх уулзчихсан. Юунд хамгийн түрүү бол би Цэдэн Булгаад юу Маш ч явасан хоёр тэр үзэглэн дээр ирэхэд нь Цэдэн Булгаа харсан. Цэдэн Булгаа бол үгүй нэ тийм сайхан цагаан залуу харагдаж байсан да тийм. Сүүлд бол нөгөө намын дэ хөрөөнд юугаар зааварлагчаар авахд тэр үед л анх л би одоо дарагтай нүүр тулд ярьсан тэр дээ. Тэр чинь 59 оны 1-р сар юм байна. Сүүлд 59 оны 11-р сард намайг орлогч зайдар томилоход мөн дарга уулзаад л тэгвэл өөргөд даалгавар өгөөл ингээл орлогч зайдын хэмжээнд орсон дээ. Тэрнээс хойш бол дарагад илтгэл барих зарим үед шууд дуудаад өргө өгдөг байсан тийм. Тэгээд тэгж л уулзаж яасан да. Тэгээд сүүлд хотын дарга болсон хойноо бол одоо банкд улсын төвчөнд ихтгэл тавьдаг яа танилцуулдаг байсан да. Тэг хоёр янз бүрийн сайхан биш алиа шугам ярин инээгэл бүр хоёр цаг хөртлөн шөнө байхад комиссар чулуун орж ирээл за дарга маргааш эрт өглөө хурлд явна шүү. Та одоо унтаж амарна байгаа. Би таныг 5 минутын дараа иш шалгаа шүү гэж харивч. Жаах юм гэж яах юм яснаа. За та явцгах хот байна. Тэгэл гардаг байсан тийм их юм юу. Аха. Ер нь тэгэд Цэдэн Балгааг ажиллаа өгөх үед нь та юуны нийгмийн аюулаас хамгаалахын дарга байсан тий. Тэгээд тухайн үед одоо та дарга байдаг. Тэр үед ажилласан нь бууж яхад тухайн үед одоо төрж байсан бодол одоо бодох бодол ер нь ямар байдаг вэ та? Би одоо миний хамгийн одоо ерөөсөн энэ нэг нэлтэй явдлыг гэх юм бол хөөрхий минь Цэдэн бол даргал миний үед л тэр ажилласаа яасан да. Тэр үед чинь нийгмил уулахын сайд чинь сайд гэдэг хүн чинь өлөө одоо өдөр тутам даргатай уулзаж илгэл онл тавьж явах ёстой шүү дээ тийм. Тэгээд тэр үеэс их ойр дотн байсан. Их ойр байсан. Би тэгээд тэр үед яг улс төрийн төвчөө шийдсэн юм л да. Нэг үед намайг нэг буруутгад юм бол Цэдэн бол чи тал тухай засаж долгинож Москвад барилга бариулсан цусцсан бариулж өгсөн гэж ярьдээ. Буруутгав. Тэнийг одоо манай нөгөө дажаад орж бол их орцсон болгож ярьдаг байсан. Тэр байсан барилга барьсан нь бол үний улс төрийн төвчөөний тогтоолгараад авгаач гүссэн бох. Москвад одоо банк эмчилж болох юм аа. Тэгээ дандаа улсын байранд байх юм. Бидэнд одоо нэг тавтай нэг гэрчгэн байгаад байх нэг байртыг болгож өгөөч гэж хүсэл тавьсан юм байл. Хөөрхөн барилга болсон доо. Тэр мартдаг өвчтэй болцсон байсан дэрийг нэг хүмүүс ашигладаг байсан гэж тэр үнэн үү? Яг үнэн үнэн. Тэр мартдаг үеийн өнөхөө мартдаг учраас тэрүүндээ их сэтгэл нь зовдог. За чинь өөрөө бол ажиллаа өөх ер нь дургу байсан байх уу? Одоо арай өөр маягаар ажлын өгүүлэх байсан болов уу гэж та бодох юм. Яг үнэн тийм. Би ингээд тийм байсан үед тэгээд тэгээд тэр чинь улсынхаа төлөө бодохоос үе тэр миний ажлыг авах гэж байна уу тэр хүн намайг нөлөө байна уу гэж тийм энэ тэр хүнд бодол байхгүй хамгийн гол нь тэрэндээ Цэдэн Булгааг биш авгайг ашиглана авгайч одоо бас нас нь улсын мөхтөө зэрэг нөхрийн хамгаалахын тулд юу ч ихэс буцахгүй л болно үедээ эн чи хүн ч одоо хүний насаараа амьдэрсэн хүн чинь хөрхий төрийн тэргүүн бич гэсэн нөхрийгөө хамгаал хэлдэм чи тэгэл янз бүрийн Цэдэн Булгаанд тэгж байна, ингэж байна, тэр тэгж ярьлаа, энэ ингэж ярьлаа гэж одоо ингэж хөөгд байдаг. Авгач нь ер нь өөрөө ч тийм нэлээд сэтгэлийн хөдөлгөөнтэй хүн чинь тэр бүгдийг ч нөчөөд ярьдаг. Тэг дарагдаа одоо энэ чинь чамаг одоо тэр лоц онгон бодо зайлуулах хэрэгтэй гэж ярьж байна гэн. Ярьж байна гинэ. Тэрнийг одоо авч хай. Чих юм уу одоо. Ингээд ийм нөлөө үзүүлэн шүү дээ. Одоо чи та нэг Цэдэн Бал даргын чайк машиныг солиод хуйхтай бенз машинаар сольж өгсөн гэж тэр
гэдэг чи улсын одертөгч юм өөрөө одоо хоёрт машинтай байх ёстой шүү дээ. Аха. Тийм. Маршал зол олох гэж манай улс төрийн төвчөний гишүүд хич наан гүйвдэ. Тэрээс зөвшөөрдөг. Өөрөө. Гүйхгүй яах юм? Би чинь тийм зэргийн жанж юм биш. Зэргийн сургууль төгссөн биш би маршал болохгүй гэдэг. Вэ та нэг 60 насны угаар ч нэг маршал зол олгоё. Одоо чинь юу вэ? Та чинь генерал, армийн генерал шүү дээ. Одоо 44 жилийн энэ чинь 40 жил цэргийн албанд байгаа хүн шүү дээ. Одоо чинь тэгвэл ингэж арай л гуйж байж өстой нэг хүчээр өгс юм шүү. Тэр яг маршал авсан тэр өдөр нь би авхаад хамт зурга авах болсон зургоч одоо байж байгаа. Тий, харсан тэр зургийг. Би тэгээд чэдэн болгоо үл тийм хүн. Тэгээд тэр байшин барьсан. Мэшин бариад явах гэдэг чинь элчин сайдын яамны юм чинь үгүй тэр бол 82 онд юм. Аа. 83 онд тэгэл ерөөсөө 83 онд тийм үү. Манайх тэр үед авгаал бас санаас өлсөн тэ өөрхий бүх яам фендрийн зуслантай болсон ч тийм. Э манай яам бол тэр 3-ын даваанд лагер барьсан. Багийн хугацаанд гал сонөөгч цагдаа юуны зохицуулагч юуныг цааж ийм тэгээ хилчин энэ дөрвөн чиглэлийн ингээд 100га төөхөд аваад цөмд нь хөөрхөн тааруулсан хувцас цэрэг хувцас хийж өгөөд тэгээд дарыг үзийгээд тэгээд маргааш өглөө дарагтай хамт яваад очлоо авгаач очил доо тэгээд авгаа дөрөнд мас үзээд авгаа дөрөнд нь үзээд хэлсэн юм байлээ дараагад энэ их зүгээр юм болж гээд тэгээд дараг үзээд өө дараагад гэсэн чинь жигсаал хувцастайгаа марс хувцастайгаа үзээд явж байна хөрх бол 84 оны ихэр юм уу тийм 84 оны их юм тийм байна тийм 83 он байна уу ч одоо 83 оны тийм мэж 83 7 сарын шүү дээ 83 7 сарын 83 оны 7 сарын 26-ны өдөр байсан юм нарийн тийм тийм тэгээд нэг сайхан тийм юу боллоо маршал чатан болгоо ингээд дундан суудсан хүүхдүүд юм асуугаад л хүүхдүүдтэй ирээл бүр ингээд нэг л аавгаа тарил олон хүүхдтэй аав шигтэй нэг сайхан байж байгаа дөрвөн цаг гараа яриад өөрхи би сэтэн болгоо ингээд гаргаж өгсөн ингээд ноёонд тэ эмчилүүлэх тэгээд юунд амралтанд нь явлаа 84 он явдгийн жил үү тэгэл а тэр чин дараа чин 17-нд явлуу 27-нд явсан тий 7 сарын 27-нд явсан тий Тэгэл удахчгүй би нэг нөгөө энэ шууд уцтай л ингээд ерөөсөө байгаал ярддаг нөгөө дараагийн чинь тэр нөгөө Ленин ууланд барьт юм чинь тэгс яриулах байчил. Яриулахгүй яриулахгүй яриулахгүй. А за. Тэгс яасан гэсэнгүй утсан ажилгүй байна. Утсан засвартай байна. Манай утсан ажилгүй гэд ингээд байдаг бол энэ юуны одоо нэг байдлын сонголт юмны сайд юм утс болдог тийм КГБ-ийн энэ манай энд аппарат байсан тийм энэ нэг шууд энэ утсыг тэгсэн чинь харин тэнд нэг яасан дөө Батмунхай боломжтой хоёрыг нэшн Москвад ирүүлсэн байна ингээд чэдэн бол яасан тийм чэдэн бол айлаас нь авах болжээ за тэгээд энд энд бол нэг аюул сонголт юм сайдыг одоо яхан хонд ирүүлэх тийм ажил хийсэн юм байна л да. Ну, слов сам гомба, но никаких у нас противоречий. Лусан гомбид хоёрын хооронд үл ойлголцох юм юу ч байгаагүй. Би лусан гомбыг нийгмийн аюул хамгаалах юмны сайд байх үед нь Монгол томилогдсон юм. Тэр зөвлөлтөд дажгүй үнэнч найрс өхөн байсан. Харамсалтай нь Цэдэн Балыг албан тушаалаас нь чөлөөлөх үед ч түүнд үнэнч хിവэрэ байсан. Би түүнийг сэрэмжлүүлж байсан ч мань хүн нөхцөл байдлыг зөв дүгнэж чадаагүй. Цэдэн Балыг Москвад эмнэлэгт хэвтэж байхад Лусан Гомб Улаанбаатараас бүх мэдээллийг дамжуулсаар л байсан. Тиймээс Лусан Гомбыг нийгмийн аюулаас хамгаалах юмны сайдын ажиллаас чөлөөсөн. Энэ бол КГБ-ийн гадаа тагнуулын газрын дарга Крючковтой тохиролцсон бидний төлөвлөгөөний нэг хэсэг байсан юм. Монголын удирдлагад хийх халаа сэлгээ Ялангуяа нийгмийн аюулаас хамгаалах яамны удирдлагыг өөрчлөх төлөвлөгөөнд Крючков ямар ч засвар оруулаагүйг санаж байна. Гэхдээ Крючков бидэнд Лусан Гомбол зөвлөлтийн хувьд үнэнч хүн учраас түүнийг албан тушаалын зиндаг ин хит бууруулах тэр тусмаа шийтгэх хэрэггүй гэдэг санааг хэлж байсан. Тэгэд би Монголын улс төрийн төвчөний нэгэн нэр хүндтэй гишүүнтэй ярилцсанаар
Лувсан Гомбыг тэр намар улс төрийн төвчиний орлогч шүнг сайдрын зөвлөлийн орлогч дарга болгосон юм. Удалгүй Лувсан Гомб хүчний харьцааг ойлгоод надтай уулзаж талархал илэрхийлж байсан. Энэ сэдвийг хурд яриа болно уу? Это тема для короткого интервью. Нет. Тэгсэн чинь л Горбачев тэнд Ялта дамурч байсан Моломжин цугаа манай Батмунх дээр хоёрыг дуудаад л тэгээс үлд нарцаагач гэсэн тэнд цөмөр л тэнд л амарч байсан та. Дамарч байсан уусуудаа тэднүүдийг дуудаад улсын төчөний гүшүүдийг ингээд хэдэн болыг ерөөсөө ажиллаас нь хандъя. Энэ одоо эн чинь одоо чадваргүй болжээ. Тий, одоо энэ хүн ажиллаж чадахгүй. Энэ очиас одоо ажиллаас нь хална. Та нар өөрснөө очиж ярь гэд. Гэхдээ энэ чинь энэ юу гарна? Их хурлын даргаар нь үлдээчих юм гээд Батмунх дарга одоо хоёр хөсөлсөн байли. Их хургийн даргаар нь үлдээчих. Үгүй яа тэгж яах юм бэ гэдэг чи одоо ажиж чад. Их хурлын хүндэт дарга гээд одоо ингээд үлдээчих. Тэгж яах юм бэ гээд Горбачев хатуу байсан юм байли. Тэгэл нөгөө хоёр чинь ирээд л даргаыг даргад ингээд ухуулга хийгээл за танайг ажиллаас шиг өөрчлөе. Та хоёрын ажиллаа хийж чадахгүй байна гэсэн. Би татгалцахгүй би ажилласаа гарья. Нөгөө бүгд хурал дээр очиод хурлаа суугаад би ингээд өөрөө хэлээд ингээд өөрөхөнд юуэр гарья. Аа. Тэгвэл яасан юм гэх нэг Горбачев тэгэхгүй. Тэгж болохгүй. Бүгд хурал болохдөө зэрэг божигнаад тэг чин чэдэн блэг аваад цорно. Ээ тэгэхгүй. Одоо л гар. Тэгж хэл. Аа. Биш юм байна. Тэгэл Батмунх бол их өлгөн сайхан хүн. Тэгэл одоо тэр хэлнэ гэдэг ер нь хэцүү байсан баг та. Тэгэл хэлээд сүлд нь би яг л гар хэл дөө танд өгдөө. Тэгвэл би одоо халах голын 45 жилийн одоо орлоо тэнд ядахтаа би чи халах голын тэр дайнд одоо оролцож исэн хүн ядахтаа би тэнд очиж үг хэлээ. Үгээ хэлээ. Бид үгээ бэлдсэн байж бол яг тэр 8 сарын чинь очиж үгээ хэлээд ингээд одоо ажилласаа гар хэл дээ. Тэгж болохгүй. Юу ер нь одоо таныг юунаас Москвагаас гарахгүй. Яг хамгийн сүүлд нь халах голын дайны ойгийн үеэр одоо хэдэн жилийн хойд юм дээр очих гэсэн. Нэг эмч нар жившээрээгүй. Тэгээд өөрөө бодоод явах хүсэлтэй байсан. Тэгээд урша асуудал тавьсан баха. Эднээ тал, эднээтэй ураа, Моломжин цугаа, Батмунх дарга эднэр ирж уулзаж энэ бол танаа эрүүл мэндтэй холбоотой асуудал. Ийм учраас одоо эмч нарын зөвлөгөөнийг биелүүлэхин зүйтэй баах гэж тэгээд нэлээд маргаж байсан. Би ч тэнд хүнд өрсөлд намайг ингээд дарагт би чинь вэч явахтай шүү дээ. Гэртэн чи юу ажил дээр энэ дарагтай байнг ярих ярьж их хэвчтэй. Яриулах байцсан. Манайд ажиллаж байсан юуны аюул сумгалахын төлөөлөгч Раченко эн чи яаж юм бэ Раченко гэлээ. Та ч одоо юу болж юм чи яагаад би ярьж болохгүй нэгс. Оо таныг ярилгүй яах уу гээл гараад явдаг утас ажилтай болсон байдаг. Дараа нь тэгэл утас тавихтай дэрл байхгүй. Мөр хэд удаа тэгээд сүлд нь эн чи ямар болоод байгаа юм гэж бодсон чи яг тэр үе байсан. Тэгсэн Раченко ерөөсөө л энэ бодоод ерөө цэдэн болыг л ажиллаас нь авъя гэсэн тим юм одоо болцсон юм байл. Я цэдэн бал уже валил. Но я был несколько раз. Цэдэн балыг солих болсон хэд хэдэн ностой шалтгаантай. Түүний тарихны судасны хатуурл хурдстай дамжирч ажиллах чадвар нь муудсан. Бас Филатова Монголын улс төрд хутгалдаж санаанд нийцээгүй олон өдрөдх ажилтныг зайлуулсан. Бидний олж мэдсэнээр Эрдэнэт хөдөлтрийн үнэн гэрээний тухай мэтгэлцээ улс төрийн төвчөнд өрнсөн нөхцөл байдлыг улам хурцтагсан. Цэдэн балын эрүүл мэндийн ноцтой байдал Филатовагийн авир Монголын удирдлагын зөрчлөн түүнийг солихоос өөр аргагүй нөхцөл түргэсэн гэж хэлж болох байхаа. Энд нэг юм тодорхой байсан.
1984 оны ихэр би Москвад дуудагдаж, гадаад явдлын яамны сайд Громикогийн тэргүүлсэн комиссийн хуралдаанд оролцлоо. А тийм, тэгэхэд батлан хамгаалах яамны сайд Маршал Устинов, КГБ-гийн дарга Чебриков нар байсныг санаж байна. Громико надаас цэдэн балыг солих тухай саналыг дэмжих хүч Монголын удирдлагад би юу гэж ганцхан асуулт асуусан. Тэгээд цэдэн балыг солих төлөвлөгөө боловсруулахыг КГБ-гийн удирдлагад даалгаж тэрхүү төлөвлөгөөг дахиж хилэлцэлгүйгээр батлсан. Тэгтээ цэдэн балыг төрийн нэр зүтгэлтний хувьд сайн нэрийн сэвтээхгүй байхыг бидэнд сануулсан. Энэ бол цэдэн балыг албан тушаалаасан чөлөөлөх эцсийн шийдвэр байсан. Тэгэл өдөр бүр шахуул ерөөсөн энтэй элчин сайд Павловтой хоёул тэр элчингийн зурсан байдгийг тэнд очиод одоо шүнжин суудаг. За би яхав да тэгэл би бол тэний одоо бидний төлөө манай дарахын эсрэг юм хийж байна гэж би огт бодоогүй. Элдвэнзийн тийм цоглуулаад тэгэл мэлдээд энэ улс төрийн төвчөний хомис гарсан юм байлаа гормынхоо дарагтай. Одоо энэ цэдэн балыг одоо яах вэ ажлаас нь ажлын тухай. Гормоко дарга дээр осын хурал дээр л Павлов бол за Монголд амьдрал сайн байгаа. Хүмүүс өднөөс өдөө санаа сайн байна гэдээ ингээд илтгсэн байна. Арачинко босоод ямар юм Монголд сайн байгаа юм бэ? Мах байхгүй шүү дээ. Монгол махад дутагдна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Ийм байхад ийм багт энэ чинь цэдэн балыг гэд байлгадаг нь ямар очихтэй юм бэ? Гэхдээ одоо ингэ яриад. Гүнээр мэдээж ирэхдээ зөвлөлтийн үсэд монголчууд махгүй байна гэвэл хүн итгэхэргүй юм байгаа байт. Тэгэл одоо аргагүй эн чин аюулгүй хамгаалагчны төлөөлөгч тэр нэртэй генерал хэлж яхад чинь үнэншихгүй яах юм. Тэгэл ерөөсөө татхан зүйтэй. Тэгэл Горбачев ерөөс нь сэдэн бүлийг ажиллаж наав. Ийм шийдэл гарсан. Зөв зөв. Тэгээ тэр үед даргаыг энд авчирчаад яриулахгүй байхаар аюулаа хамгаалахын дарга одоо санаа зовнох л багт тий. Өчигөө санаа зов. Шинэ өдөргүй би ч одоо ер нь дарга хэмжээ авчирдаг. Аюу учраа олдохгүй. Одоо яа бүх дарга нар амартар явцсан. Амартар явцсан. Би бардаа охин зохион байгуулаад за чэдэн бүлийг хамгаалах талаар ерөөсөн одоо тэр үеийн нөгөө 7-1-ийг шиг митинг зохион байгуулаад уулзлыг жагсаал гаргаад одоо арчлын нөгөө хөдөлгөөн шиг тийм хий гэвэл одоо хий чадхал байсан баг та. Чадна шүү дээ тийм бид ээ. Аюул хамгаалахын сайд эн чинь улсын бүх аюул хамгаалах байгууллагыг өдөртгөн хөвд тийм чэдэн бүлийг хамгаалж байна. Би одоо ерөөсөн даргаын ажлаас нь халуулахгүй. Тийм ингээд уриалаад ингээ хөдөлгөйгөл хөдөлгөн үйдээ. Тэр үл тийм эрхч байна, чадалч байсан надад янз бүрийн боддог байсан. Шөн унтах. Чи одоо яа хийдэ чи одоо аюул хамгаалах. Нөхдөдөөс нөхд манад ингээд ийм юм болж байна. Аюул хамгаалах дээр аюул хамгаалтлаар ийм болж байна гэдгийг чинь бор одоо бодож байгаа. Гайхаж анхудаа тийм. Та чинь нийгмийн аюул хамгаалах яамын чинь дижит тухайгаас авсан билүү? Үгүй ээ би чөлөө сөрөнгөөс авсан. Аа чөлөө сөрөнгө нараас авсан. Тийм чөлөө сөрөнгөөс авсан. Тийм их хэцүүч үед над таарсан шүү. Тэгээс одоо тэгэж л одоо тэгээд ерөөсөө боллоо тэгээд шийдлээ Горбачев хатуу байсан байлээ тэгээд бүтэхгүй нэгээ тэгээд яг ирээд нөгөө тархины нэг л өвчнөр одоо энэ хүнд өвчин хөдлөж болохгүй гэсэн тийм юм лээ хэн чааз үрсэн чааз утаа би төрөнд нь 6 сард уулзсан юм л да энэ өвчин гэдэх юм ямар ч хэрэгтэй юм бэ гэсэн үгүй би танд одоо хэлж чадахгүй өшөөл ирэх хэрэгтэй юм ч гэдэн бол тэгсэн үед л одоо би энэ дүнд надаа дахиж гарахгүй бол одоогөр хэлж чадахгүй гэд над 6 сард намайг очиход тэгж хэлсэн чаазов. Тэгээ 8 сард л нөгөө чаазовч ирлээ. Манай товчооны гişүү цөмөр одоо ингээл дуудагдал цуглсан. Тэгэл ажлаас нь авахулсан. Тийм асуул гарсан. Нөгөө бүх турлын өмнө. Тий. Тэр чаазов гэж эдгээр эрүүлэг хамгаалах яамнаас айд даргаыг эмчилж байсан. Тэгээд чаазд болоод эмчиш улс төр политик хүм байгаа юм тэр. Цэдэн бол даргаыг тэр чөлөөлөхөд бол үндсэндээ манай талын энэ санал санаачлаг бодол энэ бүх юмнуудыг бол ерөнхийдөө бол
байхгүй болгосон байна л да тийм. Ерөөс манай талын тийм санал байхгүй. Нийгмийн хамгаалахны сайдыг ерөөсөө үндсэндээ харилцааны жагсаалаас гаргачихсан шүү дээ. Тийм учраас бол үндсэндээ зөвлөлтийн гартаа авсан байна л гэж ойлгож байна. Тэгш тийм. Зүгээр тэр өвчин бол яг нөгөө шалтгал болсон байх л да. Ер нь бол дарга бол хаяа нөгөө нэг зарим юм март санаад давтаж энэ тэр яриад байдаг гэсэн та санаж байна уу? Төлөө яг хөтөч юм. Би одоо дөрөд нь байсан ч өдөр ер нь сүлд маш хүнд болсон л да хөрхий. Үнэнхээр одоо марч дандаа хүүхдийнх багынхаа имийг сандал. Хүнд болсон тодорхой. Тэгээ ер нь бол тэр дараачийн юу тэр чинь юуны халах голын дайны 50 жилийн 40 жилийн 45 жил яваа. Тэгээ 45 жил яваа болохоос чинь тэр үед өөрөө дараах одоо ирнэ гэж байна. Тэрний дараа бол бүгд төрлөөр ер нь зэдэн булган асуудлыг бол хөлилцөн зайсгүй эсэгсэн байсан тийм бүрдийн байсан. Ну пишут люди такие. Би номонд бичсэн л дээ. Тэр намар академич Чазов Улаанбаатарт нууцаар ирж Монголын удирдлагад Сэдэн Болын тарихны өөрчлөлтийн компьютер томограмм зургийг эрүүл хүний тарихтай харьцуулж тодорхой тайлбарласан Монгол нөхдийг шийдвэртэй алхам хийхэд түлхэц болсон байхаа гэж би боддөг юм. Зөвлөлтийн хариуцлагатай албан тушаалтнуудын Монголын удирдагчдтай уулзсан олон уулзалтын нарийн ширийн рүү гүнзгий орж ярих хүсэл надад алга байна. Энэ тухай миний номонд байгаа л да. Тэгээ чэбэрхүүгээ Анастасия ванаа нэг дуудаад за Цэдэн Балыг ажлаас авнаа. Улс төрийн төвчөө шийдлээ. Та одоо энэ Монголын энэ янз бүрийн албан ажилд ингэж орцод одоо болоо. Болоо. Бүр ингэж хатуу хэлсэн байна. Тэнийг дууллаа. Тэгсэн гэнэ гэдэг бол. Тэгээд тэгээ авгаш өргөд таг болсон. Авгаа шөн утсанд яах вэ гэдэг хөрхийн надр утсан. Одоо өөр хэн нэг ганч утсах үлээ дээ. Тийм бид аюул сум болохын шийдвэр л утсахдээ шүү дээ. Би одоо үгүй би одоо юу хийж чадахгүй. Өнөө хэлсэн. Одоо энэ чинь энд би ганц арай байж. Бүх дарга нар амралтанд явж байгаа. Араа чинь ч тэр яваад өгсөй байхгүй. Тэдний төлөөлөгч байхгүй. Цөмөр явцсан. Ийм үе байсан юм лээ. 7 сарын сүүлчүүд их хүнд үе вирус шинж унтахгүй ганцаардсан шөн унтахгүй ингээд шөн утсаар ярих гэж оролдонд дараа утсаар ярих гэж байна гээд шөн өөр газараас өөр хүн одоо өөрхийн энэ монголчууд утсдгийн дараа тантаа ярих гэдэг байна гээд ярих юмсан гээд байна гээд энгийн шугамар тэр дараатай үл ярихд зөвхөн вэчээр ярина вэчээг авахгүй вэчээ залгаж Ерөөсөн тэр үед их хүнд байсан да. Тэгээд манай дарга нэг дуудаад нэгэл ерөөсөн хатуу өргөгөөд та нар одоо бош уу юу нуга удирдан тавчаагаан цоглуул. Одоо ингээд ерөөсөө бүгд төрлөө яралтай хийгээд Цэдэн Балыг аваа. Гэхдээ ерөөс ийм даалгавар одоо өгсөн дөө гэдэг. Тэр даалгаврын одоо биелүүлгээс харахгүй тэр үед тийм үлээсэн бах биелүүлсэн. Одоо олол нэг тийм юм яахгүй бах. Арахгүй байдлаар шин би дээрээ гэхдээ энэ сайд гэх би Батмунхы даргаа эрэгдээд ирсэнгүй энэ чинь би аюулгүй хамгаалахны сайд гэдэг ингээд байдаг. Улс орны дотор ийм юм болж яхад ерөнхийлөг шийдэд ингээд авч ийж яхад ингээд хангайгаа сууж яадаг энэ газар би ингээд чадахгүй. Намайг одоо эндээс бошоо зайлуулж илээ. Гэт явсан нөхдөтэй ганч одоо нэг өлегтэй тийм хүндэтгэлийн одоо яаж би одоо явах нь вэ шүү та нөхд цай цайхын өрөөг тийм шилж чадахч тийм юуч цулхаж байгаагүй. Нүүр байхгүй гэсэн гэж бодоод их хүндрэлтэй байсан да. Би ер нь амьдралдаанд тийм хүнд байдлаа. Ингээл дууссан. Тэгээ дарагтай сүулт та ер нь уулзсан уу? Тэрнээсээ би уулзаагүй. Ерөөсөө уулзаа. Тэрнээсээ ерөөсөө уулзаагүй. 88 онд ирэхэд нь болоо тэгээд ерөөсөө атаад оноод байдаг улсууд. За хэн уулзах нь юу? Хэн уулзах нь юу? Яах нь юу? Юу ярих нь юу? Яах гэж байгаа бол эднэр гэдэг. Нэг тиймэрхүү юм болоод байхдаа энэ дэргүй ерөөсөө уулзах чадаагүй. Үнэхээр одоо би өннөө хэлж байна. Би одоо их л сэтгэл зовдөг. Ийм хүн аа энэ чинь би ерөөсөө энэ би болсон өөрийнхөө болсон үний явдлыг хэлж байгаа шүү. Энэ чинь үний шүү. Би энэ энэ би энүүнд ямар нэгэн гэгээ оруулах гэж хэлж байгаа юм биш. Би одоо ерөөсөн яг тэр миний байсан үйл ийм байсан юм байна.
Таны энэ ярьж байгаа ч л одоо олон хүний маргааныг таслах гээд байгаа байхгүй. Хүн болгон нэг мэдхгүй байж багцаагаараа янз янзын бичэн, дураараа бичэн, анхаарал татах гэж бичэн янз бүр шүү дээ, тийм ээ. За би энэ бол үнийн би ярьж байгаа шүү дээ. Яриж би юу янз бүрийн өөр хөөр гэж би ярихгүй. Би одоо ер нь тийм ярьж чаддаг ч үгүй. Бүгд найрамдах Монгол Ард Улсын хөгжил дэвшлийн 44 жил Маршал Юмжагийн Сэтэмбалын он жилүүд байлаа. Эрүүл мэндийн салбар хөгжиж, хүн амын тоо 2 саяд хүрч, бүх нийтээр бичиг үсэгт гэгэрч, төрөлсөн сэргэн мандуулсан эх оромчдын 50 жилийн тэмцлийг нэгдсэн үндэсний байгууллагаар хүлэн зөвшөөрүүлж, олон улсын сансар судлалын хөтөлбөрт Монгол сансрын нисг өгч оролцож, ардын арим орчин үеийн хүчир хөг зэвсэгтэй хөдөөж хой аж үйлдвэр соёл урлагийн хөгжил оргил үетэн үрсэн билээ. Одоо жишээлбэл юу гэдэг чинь молгуухан асуулт тавьбал та одоо нийгмийн айлаас хамгаалах яамны одоо сайд байсан байж ер нь одоо удирдахчаа бол сайн хамгаалж чадсангүй л одоо алдчихлаа гэд жоохон тийм молгууд асуулт одоо тавьчихсан санагдаад байгаа юм л да. Тий. Үнэндээ одоо тэгж байгаа шүү дээ. Тавиж л байгаа юм. Тань та одоо эсвэл хариуцлагагүй байсан байна уу? Эсвэл сэтгэл дутсан байна уу? Эсвэл гадны хүчин давтсан байна уу? Хэрвээ тийм ер нь зориг гаргыг өгвөл аюулаа цагаалах юм хийж юу ч хийж болно шүү дээ, тийм үү? Тэр үед одоо янз бүр байж хон эргэлт чийсэн хэн хийг өгвөл одоо нэг юм уу чадхал баг. Одоо ингээд хэдэн болгоо ажилласаа авах гэж байна. Ерөөсөө одоо энийг болиулъя гээд одоо цуглалт хийгээд мижин хийгээд амт хүсэх юм бол монголч цөмөл босоод ирэх л байсан баг та. Тийм шууд таныг одоо ийм асуудал боллоо гэд одоо зарлах юм бол тийм зарлах юм бол эсвэл нүгээр тэгэлэр тэгж бол болохгүй байсан да. Одоо хамтын удирдлага байсан. Тийм ер нь тэгхи яг их юм бол тийм бол аюул сомлох юм сайдын эрхэнд бол бүрэн байсан. Тэгэд тэгх боломж ерөөсөө байгаагүй мүү? Тийм үгүй. Насаараа Монгол зөвлөлтийн найрамдлын төлөө зүтгэсэн хүнийг арай нэг ингэхгүй байлгүй дээ гэсэн одоо бодож байна. Тэгэхээр танд бол шарах байсан шүү дээ. Одоо 53 онд Марслыг бас л хойш наваачаад л тэгэл яг хөө тэр бөөрийн өвчин байсан л байсан баг. Тэгтээ шарах байсан ер нь тийм хардлага байгаагүй танд ер нь яах гэж байгаа юм бол. Мам, энэ ч нэг жишээ шүү дээ. Одоо мэх хэм байхгүй. За. Ерөөсөө одоо энэ ч нэг хэрэгжил үзэл байдаг юм та. За. Одоо ер нь шаналгаатай байхгүй. Байхгүй. Би дулаан болгож байгаа юм. Яа юм? Тавар бол нь харих хүсэл байна уу? Оо, яа юм бэ? Энийг одоо явуулах юм болоо. Явуулах юм болоо. Ботонд Москвад цаас бодорч байна.
ордны хүчрэхэг үе олирх цагийн эргүүлэхт энэ бодорч байгаа цаас шиг хормхон зур замхарх юм та. Сэлүүн тал сэвшээ салхин санагдаад сайн чигэнд бууруулсан ижиймэн сайлсуу идээ цагаа ханхалсан гэрмэн зүудлэгдэхэд ханха байшин давч таад их мантлын сүмийн энэ цэцэрлэгт салхилж суулаа. Өндөр байшин өргөн хашаагаар хүрээлэгдсэн энэ бүдгэр хотод нутгийн минь их байгалыг санагдуулах юм энэ матноос өөр таач байсангүй дээ. Юу хоон шиг л гутранг л байсан л да. Би 94 онд оцсолдоо тэднийхээр орсон. Нөгөө Толстой гудамжинд байхад нь гэрээр нь орсон. Тэгээд авгаа чи одоо миний гарын цаг Москвад ирж уух гэж байсан юм уу гэж хэлж. Тэгээд дараа таарахан байсан. Тэгтээ бол чин дараа чи хэдэн онд нас ордог вэ хөөс тамнэ? 91 онд нас барсан. Тэгсэн тий А тий. Тэгээд би чин 87 онд байна уу? 7 онд очсон юм байна. Тий очсон. Тэгэхээр дараа бол бас ямар нэгэн хэмжээ жоохон тогтцсон байсан шүү. Юм хам санам ханхан санаад байсан. Надтай ингээ 3 удаа цай уугаад ингээ сууж байсан. Тэгээ дараа бол зүгээр надад нэг юм хатууд л их дургу байсан хүн байна л гэж би их боддог шүү дээ. Тэгээд надад зүгээр нэг ярааны далмаар тэгж хэлжсэн. Энэ одоо төмөр очир чинь бол одоо хаттын талыг бариад байсан шүү дээ. Тэгээд одоо төмөр очир чинь одоо буулгасан шүү дээ. Ер нь та нар одоо энэ хаттуудаас их одоо болгоомжилж байх хэрэгтэй хэцүү шүү гэд тэгж хэлжсэн шүү. А ер нь энэ схэдний төрөгдөл гэж одоо юу вэ? Ийм байгаа юм. Яг ер нь манай гол чиглэл энэ юу бол Монгол зөвлөлтийн найрамдлал байсан л да. Тэгээд хэдэн болгоо тайлбарлсан гэлээ хэддийг баримтлах тал бол одоо ингээд ер нь монголчууд яах юм бэ ганц орсыг дагаад энэ чинь бас зэрэгэлдээ том хөрөн байж яхад тэрнийг одоо бас харахгүй болохгүй гэсэн юм санаанууд бол манай сэхэдүүд нь байж л байсан шүү дээ байсан бидээ тийм төмөр өчрийн тухайд хэлж гэн төмөр өчр юунд хэдд эмчлүүлнэ гэж яваачаад 3 сар гараа ерөөсөө ингээл эмчилж байгаа нэрээр хятад ухуулга хийсэн ерөөсөө өөрийнх нь талд нэлсүүлсэн гэдэл ингэдэл юм. Тэгээд зүгээр яг тийм фракц гэдэг бол манайд байхгүй юм аа. Зүгээр жалангаа живгааг бол нөгөө тэр лохус тэр нэмбутний чинь одоо буруутгсан юу хөтэй зэрэгэл мэл одоо хамтын удирдлагын зарчмыг одоо өвдөж сэдэн бол гарт одоо ганц бүх удирдлагыг төвлөрүүлж байна. Бижид нэг эсрэг үеийн хэсэг нэг энэ байгаа шүү дээ. Хоёр тэгэхээр тэрүүнийг бол одоо өдөрцөн хүн бол жалангаж бол гэдэл сүулт гаргаж ирсэн. Тийм сүулт намын төвөрөөний нөгөө ханишлах хорол гаргаж ирсэн да. Тэр намын хорол чинь лам зугаа очсон байсан уу? Тэгэхэд дэжид дарга нь лам зугаа орлогч нь байсан шүү дээ. Тийм. Тэгэл жалгааж үуч нь батлал бүгд төрлөөр уулаа ингээл авсал да. Тэгээ тэрүүнтэй холбоотой хамаардаг гэхдээ зэрэгэл одоо адиага ролж байгаа юм. Арх авхаа байна. Тэгээ тийм улсууд нэг ажиллаас нь өөрчлөсөн да. Хаттай бол манайхан нэг хэсэг их мундаг байгаад одоо л нэг 50-ны гүүрийн 120 энтриг одоо барьсан шүү дээ тийм ээ. Тэр чинь нөгөө 61 оны тэр үеийн нөгөө цэдэн болгоонд нөгөө хэлдэг тэр байхгүй нөгөө өрөөнд төлнө гэсэн үе байхгүй. Жон Лэнг гэсэн юм байлаа цэдэн болгоо хөөчлдэй. Би бид чинь одоо ядад 200 гарай жил одоо Монголыг ингэж эрхшээлтэй байсан хүнд байд барьхсаа. Бид тэрнийхээ ер нь одоо үндсэндээ өрийг төлж одоо энэ юу дэмжлэг үзүүлнэ танайд гэж хэлсэн байгаа юм. Тэгэхээр манжи үеийг хэлж байна тийм ээ. Тэгж хэлсэн. 200 гарай жил одоо хүнд байдлаар уусан одоо өрийг төлнө гэж. Тэгээд чөдөн болгоо
жоонлаа тэгээд яг би тэгэх юм бол би одоо 300 жил ихэддэг дарамтсныхаа өрийг төлөх болж гэн манайх тэг чадахгүй. Тэгэхээр ийм юм та бүтэр ирээд яах юм бэ? Очих юм уу хиймэгээр юм. Нотог шүү. Тэгсэн байна. Жоонлаа нь бол үндсэндээ манжара яаж танаахыг 200 жил яасан өрөөлөл юм тэр. Тэгвэл танаахыг 300 жил. Манж гэдэг нь үндсэндээ манжиж ямар байх та. Тэгэлт байж шүү дээ. Манж гэдэг нь өөрхий хаа байна тэр манж бол. Тэг засгаал барьж байсан бол засгийн толгойд. Тэгэхээр манайх 300 жил яасныгаа яад тэл юм шиг. Тэгээд бид чин тэр юу гэсэн төлж чадахгүй баг. 300 жил. Хаяалаа ярээс энэ өрийн тухай яриад явах зүгээр орчин үеийнхээ имийг хаяалаа ярил даа гэмээ хай. Таг тохоосон гэж 60 оны, 62 оны, 63 оны ихэр хэд дуучид вьетнамыг үчиргүй одоо байж гал өрдөг дайлдаг. Им бас бид чинь одоо хятад байранд очивол хэд удаа суугаад маут нэг дэв дуулчихад дараад нь хоолнд ордог. Тэгээд манай нэг дуучин адар сэрэн хүртэл хилийн цэрэгт байхдаа хятадууд дээр очиж маут нэг дэв дуулчихад сүйд нь муутай зэрэг буруудад цэргээс хөөгдсөн юм байдаг. Этот кадр ураад тэгэл бас завл маутын дуулж ийж хоолнд орно гэдэг юм бодлого юм нэг олон юм ийж өтгөх яах вэ хөө залуу эснийх хэлэхүү жаахан татна мотой татахын тулд нөхөн дуулж хад л тэгээд тэгээд сүлд нь ясалт ингээ хятад ер нь их хатуурч эхэлсэн да хятад ерөөс юм өвдөд үйдэг ерөөсөн барилгадаг хичнээн дутагд алдд гарч ялаа шүү ер нь одоо хятадыг яаж гаргах вэ нэг өрөөд ирчихсэн одоо хугацаанд дуусчихсан 63 онд тэгэл 63 оны намар хятад явахдаа ингээл том том шууд агаар л одоо нөгөө энэ дэлгүүрийн барам гэж хийж яваад байна. Эсвэл одоо ингээд дайлан бар 5-6 давхар хөрөн нөгөө бүнтэс түнтгэр хөрөн байдаг ч гэдэг. Тийм ингээд хийгээд өмсчих. Тэнчүүд тэн хүний хөрмж сууд затлаад л авдаг байх. Тийм юм хийгээд болохгүй. Тэгээд амралтаар явахдаа зэрэг ерөөсөн тавчааны хийдэр гараад тэр үед ингээд буцаад одоо ерөөсөн хугацаа дуусчих юм чинь ерөөсөө ирүүлэх нь байли одоо ингээд манай контрактын хугацаа дууслаа одоо дуусчихсан одоо та нарт одоо их баярлаа одоо эргэж ирэх шаардлагагүй гэд тэгээд хэлчихэр хийш ер нь бол тэр чинь цэргийн зохион бо цэрэг шид тэр цэрэг ирсэн шít тэр дарга нь генерал тэр чинь нууц ганц өдрөл ой гэх юм бол зөвөө босоод хөр замбра гараад ирэх ёстой байсан тийм улсууд юм байли ингээл дээ нэг сони юм л дээ манай хятад сан техникийн хятад л 100-д хятад байсан бох дөрвөн баригад байсан гэдэг нэг өдөр хятад манай гэр бүлийнх нь ирж байгаа гин тэгээд гэрээ өгтөж явъя гин за тэгэл нэг бас тэр үед нэг 51-тэй 51 бас нэг шинэ хэдэн машинтай ингээд аваад вокзалд очлоо тэгсэн чинь хүүхнүүд гараад ингээд нэг багын хөргө бүхүү дэмдэн гэж ягсаад ингээд сайхан жигт нэг энийг нэг ингээд сууч хүүхэн тий ирсэн тий ирсэн нөгөө манай чихэн хөлтэй биш үү тий гоог зүгээр л тийм бодолтой юм бариад ингээд гарч ирээд ингээд жижигхэн хөлтэй ч юм байсан шүү дээ тий тий ингээд сууц гачхи гүтэй нөгөө манайхан ч очод нөгөө өхнөр авахгүй өдөө улан дулаа бид бол тэврээд алууч ингээд ингээд авах хэрэгтэй шүү дээ тэхгүй чи маш төвт тэгсэн чинь харин манаас зураг гаргаад нэг хүүхний зураг гаргаад ингээд өнөөдөө нүрээр ингэж тэгээд яа чи хэм бичээ хэм бил гэж байгаа бол таамаа тэгээд би тэр за за гээд ингээд хөтөл гараад гүч ямар ч юм гэсэн тэгсэн Монголыг суурьшлуулахын тулд зориуд эмэгтэйчүүд октоодыг явуулсан юм байна гэр бүл болгож гэр бүл хийгээд гэр бүл болгож гэр бүл болгох гэж тий Тэрнээс чи яг авгайн бол ирээгүй. Авгай гэж юу вэ? Тэгээд зэрэг гэдэг нь бол тэгээд ойлгож байгаа юм да. Зэрэг юм шиг гэдэг. Тэгээд нэг сайн юм шиг гайхацсан. Тэгээд нэг 10-аад манай 10-аад хужаа тэгээд нэг эхнэр олж авсан зорга бариад. Тэс угаан. Үйлдвэр орон сууцны барилга байгууламжийн нэг хэсгийг дутуу хаяж, нилээд хэсгийн огт эхлэлгүй орхилоо. Манай орны социалист байгууллалтын тусал цаар хэлсэн иргэдийг хятад им байгууллага манай орны социалист нийгэмд харш хэрэгдүүлж ажил хаях, хөрөнгө мөнгө сүйтгэж шамшиг дуулах, маоизмын үзэл санаа дэлгэрүүлэх, их гүрний дээрэнгүй авир зан гаргах зэрэг дайсагнах ажиллагаанд ашиглаж эхэлсэн юм.
ер нь одоо чи та тавгсрын жанжинтай бол бас уулзаж байсан нэг чиглэлийн одоо уулсууд байсан. Энэ тавгсрын жанжингийн одоо амьдралын улс төрийн юу гэдэг чим шахалт нөлөө гэж байсан уу? Тэр би зүр битүү бодохдоо энэ чөлөөлөхтэй ан болсон шүү дээ. 45 чөлөөлөхтэй ан болсон. Тэгээд одоо урагшаан чинь жанчхуугаар даваад цагаан хэрэм хөртлөхөө явсан шүү дээ. Чөлөөлөхтэй анд бол хавсрангой явсан. Явсан. Тэгээд чөлөөлчөөд энэ өвөр монголч гэдэг юм уу? Ар монгол гэж одоо ярьж байна. Өвөр монголчуудаа одоо чөлөөлчлөө. Гэт жанжин болвол ер нь одоо энэ нэгдэх тухайн асуудлыг барьж байгаад зөвлөлтийнхэн жоохон шахуулсан юм биш байгаа даа гэсэн тийм бодол одоо надад төрөөдөд энэ одоо дэмий л юм бодож байгаа байхтай би. Нөгөө тэр дэмий биш л дээ. Ерөөсөө ер нь тэр 45 оны тэр чөлөөлөх дайны үр дагавар хүнд 45 оны хамсангаа туссан баг. Тий, туссан, тэрнь туссан, туссан нь энэ маршж явуулсан бол 45 оны тэр дайныг бол гол нь Монголоо нийлгэдэг нэг төгсөл гол санаа байсан шүү дээ. Тий, одоо өвөр Монгол бол ингээ нийлээ. Энэ талдаарч одоо аюулын сонгуулах байгуулагч ихэж ажиллаж байсан үе шүү дээ тий. Тийм Сталинд бол их олон удаа асуудал тавьсан. Сталин бол нөгөө пан-монголизм гэдэг нөгөө юмыг л тэрийгээс л гарахгүй гэдэг гол санаа зөндөл байсан. Сталин бол Монголыг хамгаалахдаа бол тэр тагтаа Монголыг энэ чигээр тэр одоо янз бүрийн тэнд томруулахаас л одоо тэгээ бориад өөр Монгол энэ тийм нэгтгээд энэ том юм болвол энэ чи бас мэдээж хэрэг тэрний бол их хатуу зэрэг байсан учраас тэгээ болоо зөв тийм мэдийн асуудал дээр бол манай сэхэднүүд мэдээж хэрэг штэ Монголын нэгдгийг одоо 45 оны дайнийн дараа бол Монголоос цээшэнэ одоо нөгөө хүчээр гаргасан эсэргүүцүүдийн хүчээр гаргасан тэр айлууч одоо 3 сум нүүж ирсэн шít 5 сум нүүж ирсэн шít тий одоо чинь эдснээ тий одоо дорн говийн тэр алтан ширээс их хэсэм байна тий заад нөгөө халах гол сум байна нөгөө сэргэлэн сум байна гэдэг чинь одоо нөгөө өвөр монголчууд шít бид чинь 8 онд тэний нүүж ирсэн хойно тэр айлуудаар орж ирсэн тэгээд энэ одоо л та нарын энд үйлдвэр комбинатын одоо энэ бүхэл бүтэн одоо том комплексууд тэгэл бүтээн байгуулалтын болоод энэ аж үйлдвэрлэлийн юмнуудыг бол тухайн төвшөндөө бол одоо жишээлбэл юу гэдэг чим Чехаас гутлын үйлдвэр оруулж ирээд Өрмөнэс мэблийн үйлдвэр оруулж ирээд одоо та нарын хийсэн юм гэж замбрааггүй их баг. Тэгэд энэ ингээд та нар явсны дараагаар хормхон зур алга болсон. Тэгсэн тэгсэн. Хормхон зураалга. Энэ үнэхээр та нар хэрэггүй юм хийсэн, капитализм таарахгүй юм хийсэн байна уу? Эсвэл бид нар үнэхээр энэ одоо өрлөгн сохрогон байна уу? Одоо энэ ямар очир байна вэ? Босхий. Одоо эн чинь Монголд хэрэгтэй юм, улстай хэрэгтэй юм шүү гэдэг бодлого өрөөсөн тэнд ороог. Аржилсан залуучуудын дотор бол нөгөө анхны байгууллагын дотор бол ердөө тийм бодлоготой хүн ерөөсөн огт байгаагүй юм шиг багснагдад байж юм гэр. Ерөөсөн тийм бодоогүй. Ерөөсөө л унгая. Тэгэл яа тэмдэн гарэдэг гэсэн ийм бодлого байх юм шиг байна да. Тэрнээс ерөөсө хуучцлуулахаа байгуулсан тэр бүтээгдүүний чинь одоо цааш нь хөгжүүлээд юм болгоод ингээд ард түмэнд нэг тусц болгоод байх гэсэн санаа бодлоо хүм ерөөсөнд чи гараагүй шүү дээ. Хүн шүндээд дий бууж өгсөн гэж. Батмунгүл бууж өгсөн юм биш. Суудлан тавьж өгсөн юм. Уулын намсраа хэн хоёр бол хэмээд айтя хоёр бол энэ нэг хөтлөөд цаашаанаа залаад ингээд чиглүүлээд явсан бол нэг өөр болж болох байсан гэж боддог. Манай үйлдвэр энэ юмнууд бол үлдээд хэвэн ажиллагаатай явж болох байсан бох гэж боддیں۔ Шинэ үеийнхээ аяыг дагаад хуучин уламжлалаа жоохон аяыг дагаад ингээд дагуулдаг юм шүү дээ. Тэр хоёр чинь аяыг дагах болохоор байсан. Тэгсэн адуу ингээд аясан адуу дагахад чинь мораль дэвхэ төрүүн зөрүүлээд ингээд тойруулдаг чинь яг тийм аягаар одоо ингээд дагуулад тэр бол одоо бодлогын алдаа байна уу? Юурын эсвэл одоо тэгэл ирээдүйдээ одоо итгээл алдсан байна уу? Миний бодход бол зориг хүрээгүй багт оч. Тэгээ намсаар. Гэтэ одоо яг түүхийг ямар буцаах вэ тийм ээ? Түүхээр өвлдөн. Түүхээр өвлдөн. За за. Лавга тамих байна уу? Байна. За юу болж байна? Бид хоёр та нарын дургуй хөргөж байна уу? Хоёр өвгөн. Э? Дургуй гэж хөргөж байна уу бид хоёр?
Манай тавгсрын гэж 100 эрхмийн одоо гол хөтлөгч л дөө. Тэгээд та тавгсрынтай уулзаж амьдсаггүй энэ жил бурхны оронд заларсан. Их сайхан хөтлөн. Их сайхан сайхан асуулт тавина. Та одоо хэдтэй ихэл хэдэн настай байхдаа ихэлж эмхтэй хүнтэй унтсан? Энд тэргээд асуучна. Тий. Та ер нь авгаагасаа гадуур одоо бас хүн хартаа уулзж байсан биз дээ энэ тэргээд асуугаад байна. Би болохоор чадахгүй. Монгол тулгатны 100 эрхэм. Чанар нэр хүндийн илэрхийлэл ариун брэнд. Чанар нэр хүндийн илэрхийлэл ариун брэнд. Хотел. Монгол үхрийн арс дэлхийд таригдах чанар MR. Эд хөрөнгө алдвал багыг, нэр хүндээ алдвал ихийг, эрүүл мэндээ алдвал бүхнийг алдсанд тооц. Эрүүл мэндээ хайрлан хамгаалцгаая. Эрүүл мэндэд чанарыг Bank Farm. Чанар нэр хүндийн илэрхийлэл ариун брэнд. Чанар нэр хүндийн илэрхийлэл ариун брэнд. Монгол тулгатны 100 эрхэм. Та ер нь хоол ер нь яаж олдог вэ? Гэртээ нэг жоохон өдөрт өглөөний жоох юм идэх жоохон будаал идэн дэ. Тий. Өдөр бол нэг яг нэг жижиг аягаар цайны аягаар юм уу нэг арай бага ч тийм нэг юм. Тэгэл өөр юм идэдэг юм аа. Өөр идэж чадахгүй. Орой идэхдээ орой юм идэхгүй. Би л одоо бас зөв хооллох гээд байхгүй юу би. Таны одоо энэ их өндөр насалсан болохоор их нууц байгаа байх гэж бодоод байхгүй. Нууц юм байхгүй. Энэ гэдэсний ер нь л баг итгэл учиртай юм шүү дээ хүн ер нь. Уул нь тэгжил ярдیں۔ Тэгээд яах вэ? Тэгээд би одоо тэг одоо юундаа нариндаа баг иддэг юм бишээ. Ерөөсөө тэгэл өөр арай эрүүл мэндэд хэрэгтэй юм ер нь. Эмэл ер нь жоохон нөө тэтгэрийн чинь хэдийг л суглаад байх юм байна шүү дээ. Түр нөгөө нэг бал даргын тухай ярьж байгаа хөвлөө зогссон шүү дээ. Тий. Өнөө болсон уу ярих нь? Ярьж лээ хөвлөө. Ер нь тэгээ таныг цэдэн бал даргын тойрон үрэлэгч нар гээд наашаа ер нь явах болсон шалтгааныг нэг ярий тийм ээ. Нэгдүгээрт бас гэр бүлийн хүн энэ нутгийн хүн гэдгээр явсан. Хоёрдугаар дахиад нэг шалтгаан байгаа да тий. Тойрон хүрээлэгчгээд нилээн зовоосноо? Оо зовоос.
Тэгээд тэр тусма тойрон хүлээчийн дотор би чинь нэлээ хамгийн гол үүргэтэй хүн нь байлаа шүү дээ. Аюулгүй хамгаалахын дараа. Хамгаалахын сайд Сэдэн Болыг дэмжигч, Сэдэн Болын тойрон хүлээчийн дотоод хүрээний хүн. Дажаад орж ич ерөөсөө намайг унах гэж их явсан. Одоо энд тэр байшинг барилгыг үзсэн. Барилгыг үзээд ерөөсөө энэ одоо Лосон гомбуй одоо энэ долгоны ажил мөнгө тэнийг батлах гэж их оролцсон доо. Сүлд нь яаж дүгнэлт гарсан юм? 13 хүнийг л одоо авсан. Тэр 13 хүн нь бол ерөөсөө улс төрийн төвчөөр ийг шүүд. Сайдрын зөвлөлийн зарим орлогчд юм биш. Сүлдэн бүр болоод ерөөсөө улс төрийн төвчөөрийн гишүүн намын төвөрөөний нарийн бичгийн дарга юм хэдэн хүн байш. Тэр 13 хүн байсан даа. Тэгээд тэдний чинь эрүүгийн хуулийн 292 дугаар зүйлээр ер нь баг ер нь муудан галах ял оноог тушах юм усан тийм мэдсэн байх юм байлээ. Тэргээр л ингээл зул заагаад 20-од бүх юм энэ одоо бүтэмжүүлсэн. За 20-онд байгаа дуудсан цагт ирэн шүү гэсэн юм. Тэгвэл дууддгийг баг өдрөөр шахуул дууддгийг. Тэгвэл их л одоо улсаа эдсэн охороосон юм л одоо ярина да. Загнаж ярьдаг. Аа. Чи одоо дан чи гэж ярина да. Аа. Тэр залуу хүн шүү дээ одоо. Тэр хин. Залуу өргөөр чи чи гэж ярих. Одоо би чинь настай жаар гарцсан өвгний. Аа, манай намынхан хүмүүрээс мэдүүл явсан. Чи одоо улсдаа чи юу хийх юм? Чи одоо чэдэн болыг юу гэж үзэж байна вэ? Аа. Чи үнэнхээр тойрон хүрээлжсэн үнэн үү? Чи ер нь өөрөө одоо улсад ямар хохирол учруулсан байг нэг бичиж өг гэсэн. 10 туудсан юм бодоо бичиж өгсөн. Тэгээ хохирулсан юм аа би одоо үнэн мэдэхгүй юм. Сэдэн Болыг тойрон хүрээжсэн гэдэг тэр үнэн би Сэдэн Бол итгэлтэй гэдгээ бичсэн. Тэгсэн чинь намайг хариулт нь энэ Лусан гүм бол одоо их далгнаур. Эхорноос худалдсан эхорноос урвахч гэж үзэж байна гэж над тэдэнд дүнэлт өгсөн. Одоо тэр над байж л байгаа тийм. Тэгээ хорноос л одоо ур өгчл одоо намын дүгнэлт төрөл төрвийн тэмэлэн байна. Тэний буцаагаагүй. Тэний буцаа хүнч хэлээгүй. Цагаатгаагүй юу? Цагаатгаагүй. Цагаат. Үн цагаатх. Ямар нэг цагаатх чи ерөөсөө арга хэмжээ авсан уу? Тэгээд. Гү. 2 жилийн дотор хичээнч удаад дуудсан. Би харин тоолоогүй ер нь тоолуулвал нэг 100 хүрсэн баа. Ер нь би нутгаасаа гарахдаа 89 онд ингэсэндээ би эрдэмшилгээний байгууллагад 200 грэй намаа тушаалаа. Тэгээд их зургийн намаасанд намаа тушаасан. Би бас зүгээд бас тануудад бас гуйлан бурхан энэ төр цуглуулдаг байлаа. Барьдаг хүн чинь хөдөө их явна. Тийм шүү дээ. Би одоо 314 сум байхад чинь ерөөсөн 13-14 сумнаас бусдын цөмд нь би очиж үдсэн байгаа юм. Тэгээд хөдөө явах чинь дандаа ингээл явж явахтаа нэг жоохон зандаа очивол нэг овоо энэ төр харагдах би явах дуртай. Овоо энэ харагдах. Манайхан чи тэр үед айгаал хөөрх юм нь сайхан бурхнуудаа овоод тавьж чаддаг тавьдаг байлаа шүү дээ. Зарим хүнээс хотлож явч л байсан. Гуйлын бурхан зөндөө цоглуулсан янз бүрийн байлаа л да. Тэгээд би ингээд наашаа явах болохтойгоор зэрэг соёлын үнэт зүйл. Энийг одоо би гадаатаа очих яах вэ? Ингээд улсын банкнтэй яриад Монгол улсын үнэт эдлийн фонд гэж байдаг л да банкнд. Тэр фондод би нэг та тушаая өгё үнэгүй өгнө үнэгүй. Тэгээд би төсөөсөн над яа банк гэсэн юу өгсөн хуудас өгсөн олон чи хүчтэй их сүртэй авдим байлээ олон хомис том илжид дүүж авдим биш хүний юм чинь сайхан юм байлээ тийм. Аа. Одоо тэгээд нутгтаа очих юмсан ер нь нутгтаа сууршиж юмсан гэсэн бодол төрх юм уу ер нь. Гэхдээ нутгтаа би нутгтаа ингээд 24 оноос хойш явж чадсангүй. Тэгээд нутгтаа очиж чадахгүй. Нутгаа их санал да. Гэр бүлийн хүн бас энэ нутгийн хүн. Гэр бүл мэн одоо яг хөтэ 89 онд ингэсэндэ бид би тэтгэвртэй гарсан. Яг тэр үеэр манай мөхчний мэн ээжи өндөр настай 90 бас ир гарсан юм. Ингээд хөвтөрт орчихсан. Тэгээд яг одоо аранхгүй ээжигээ я хар тойлох хэрэгтэй. Тэгээд наашаа явцсан юм аа. Яг би явж чадаагүй тэр үед нь тойрон хүрээлэгчийн хэрэгээр 2 жил гэрийн хорионд байсан. Тийм.
Давхар давхар л ер нь шалтгаан байсан байх гэх тийм ээ. Миний тэр үед миний юм эгч минь хөрхий өнгөрчлөө. Дүү маань одоо 90 онд өнгөрчлөө. Тэгсний дараахан ээж минь өнгөрч юм аа. Тэгээд сэтгэл санаагаар хүн чинь бас яадаг юм бэ шүү дээ. Ингээд ганц юм дүүг нь үлдсэн. Тэгээд өөр сэтгэл өгснөө дагаад би ирсэлдэ. Хоёр охинтэй, хоёр охин маань одоо энд хүнтэй суугаад сайхан гэр бүл байдیں۔ Одоо сайхан явж байна. Айгүй сайхан ярьж байгаа шүү дээ. Би патер найруулагчийг сэтгэл сайтай байна. За болж. Аашин сайхан байна. Монгол төбөхний зүүн гэрхэн. Таны ээж таны хэдтэй байхад бурхан болсон? Оо сая та 91 онд би нөгөө тойрон хүрээдэг чи нөгөө сууж яхад яг тэр юм ээжиг оршуулад нөгөө ээж оршуулад сэтгэлийн юунда жоохон ядарсал та тэгээд тэгэл тийш явсал тэнэс уулын нутагт амьд хоёр үлдэе гэж их бодож ийсэн. Би удаа тэ нутга их санддаг. Тэгэл энд байхдаа тэгэл яаж санах вэ тэгээд хөтгөлүүд ингээд ээжигээ санах нутаг мал одоо ээж шиг савлагдаад байдیں۔ Манай их ядуу байл. Тэгээд одоо их өндөр настай тал гарсан буурлиж игээд нэг өгсөн бодё тэр маань. Тэгэл гал одоо гал түлээл сууж энэ одоо гэрт нэ. А манай нэг өвөн ах байдийн лам. Тэр чи одоо ингээл гэрийнхэн баруун хаянд орон дээр завлж зугаад л ном уншаа сууч. Өглөө босоод уншиж. Тэгэл ээж минь таван хүүхдээ хүмүүж өлн малан саан малан хариулан гэрээнд дотнод ийм хүн байсан миний ээж. Тэгээд одоо их ятуу хэл чинь яг хөөхдөө тэр намар өнөө айл нүгөө явахдаа тэр айлын нутаг дээр мартаа яваад энэ зүрийн арис тэгэл ямар хамгийн гол гутлын төрөө тэр гутлын төрөө цараал шүн суугаад хөөхдөө таван хөөхдөө гутл хийчихв. Өвөл болох чинь хөөхд үү гутлтай юм. Тэр чадлаа идэжсэн удаа цагаан цар сөшөөр нь байхгүй. Тэгээ нэг хаварн хоршоонд ноосоо өгөөд нэг ноос мус юм өгөөд нэг жаалсан дайлан ба нэг жоохон бодо гурил тэгээд нэг цуу юм бавд юм байна. Тэргээр ингээд хүүхдүүдтэй цамц цэцгээ цуулаад тэгээд чи ой чи өөр ой өмс гэт ингээд тэгээд бидний чинь тийм юм сургадаг байлаа. Тэгээд тэг яхаа өгч юм бүсгүй мэхтэй тэр ачтайхан юм хийчихин л дээ. Миний дүү их уран хүү эсийн 47 онд тэгээд өнгөрцсөн. 20 настай. Тэгээд би яг л тэгээд нөгөө хоёроо харж байгаа л тэгээд нэг юм нэг бөөсний хөдөлгөөн нэг юм хийгээл тэгээд өдөрт өмсөн тэгээд өмсөд л тэгээд болтгол байсан юм байна. Тэгсэн гэр нээс миний ээжи дандаа тийм ерөөс л нэгэч хараал хэлж үзээгүй. Нэгэч хүнтэй зөрчихгүй. Инээ чаняас нь тийм байдаг байсан. Тэгээд өөрхи шар хөөхөн гэд нэртэй манай говь чи нөгөө харцуул их гойдөг нэг юм нь бол омьсны хараа баг тийм ээ өвөр хөнгөч ялгаа тэр омьсны хараа гэдэг чи одоо тэрвээр л одоо эхнэр гайхуулах харцууд юм шиг ингэж дандаа грансагахд ингэж харуулна ээжигээр омьсны хараа аюулдаг тэр шаглах гэдэг энэ торгон дээр шаглах гэдэг юм чи тэрийг хэлбэл юм байна лээ ба тэрийг одоо яг машин руу ийсэн юм шиг тэгэж яаж тэргэж тэгэж ойрхон хатгадаг байх шин тэгэл омьсны хараа үйдэг та ч одоо 95 6 хүрдэж байдаг. Тэгээд багийн одоо морь ээж хоёр ингээд ер нь салахгүй юу? 90 жил хизээчлээ. Би одоо ярээс ямар очир байна? Миний одоо гайхамшиг морьд одоо бас санддаг. Миний самын хэрэг харагч хөөрхөн тий эсвэл зандын шоо гэдэг шиг тийм хөөрхөнд морь байсан. Уу тэр хачин сонин төвөр оо тэгэд надтай юм гэдэг тасцсан. Ерөөсөө тэг уурах муурах хэрэг байхгүй очиод мадуунд орчоод зүгээр очиод над руу барыг тосоод ирдгийг үүсээд тэгээл унаад явна. Тэгээд хамгийн сонин тэгээд цэрэгт яваад өгсөн 7 жилийн дараа нутагт очихгүй юу. Нутаг хараад тэр уулаа харахтай зэрэгт ерөөсөө нүтвэрч. Тэгээд очисон тэгээд маань хөрхи амьдсэн тэгээд миний муу самыг харах юу гэсэн. Бид ч одоо нөхч мөр ерөөсөн хүн унха байсан. Тэр ч одоо нэг агсан ерөөсөн антун олчих гадаа даахтай бай. Ерөөсөө тэр хүн авдаг байсан шүү дээ. Тэгээд одоо тэгээд одоо чи ирлээ тэгээд очин чи нөгөө хөвөрөө зогсчих. Тэгээд очиод барьлаа жоох яхад энэ хүзүүгийн маажин шүү дээ. Одоо хөрх хүзүүгийн маажаад тэгээд эмээлээд мордод явсан. Зөв зүгээр нөгөө намайг божиосон тэр үеийнхээ гайхчихсан. Гүнчид хайшаа юм бэ. А дуу гэдэг ч одоо тийм ухаантай юм тийм байл шүү.
таны хөгжмөй дээр нутг мэн хүлэмжтэд би одоо нүдэн сараад байдгийн. Ямар ч сайхан юм, ямар ч уянгатай сайхан юм. Одоо ч ингээд хоолоож ингээд байна. Яагаад нүдэнс гардыг ямар ч үстэй. Үгүй тэг яхад ээж юм санагдгий. Ээж нутг гэдэг чи ээж л юм биш үү? Ээж шиг санагдгий. Тэгэд ингээд нутгтаа яхад амьд байхгүй ч гэсэн одоо яг уу ясан тавилт. Тэгэхээр ясан тавилт гэж тэгтийн. Ин чөнгөл нутгтаа ямар нэг хэмжээгээр үлдээ би одоо мосгийн тэр их хангын газар явж явахдаа ч тэр ерөөс би нутгаал санаж бодж явдаг. Та одоо ер нь одоо юу гэдэг чим ээжийн хажаа хариулна гээл ингээл нэг тийм ярьдаг л да. Зүр ер нь одоо ээжийг тэгж нэг баярлуулж үлээ. Тэгж нэг гомдоож үлээ гэдэг ч юм уу тэгж эргэж бодогдох юмнууд байх уу? Ээжийн ганчуудаа баярлуулна гэдэг чи амархалтай хөөрх юм юм. Ээ хүний ээж гэдэг чинь ерөөсө хүүхдэд баярлах нь маш амархан шүү дээ. Тэ. За надад ганц хөсөлт байна. Ганц хөсөлт байна. Ганц анар юм байна. Нутаг минь хүлэг минь тоглооч. Дараач. За одоо хоёр юм үлдсэн. Тэрний чинь сонсогчдоо тэр одоо ингээд хоолоод ингээд нүднээс нүс гараад үт юм шүү. Тэгээ ингээний нөлөөс гэж байна шүү дээ. Тэр үний юм байна. Одоо миний ээжи ингээ гонжи ингээ батглаад батхан голхтой зэрэг ингээд дуулаад одоо тийм өөр юу хөтэй цаг. Тэгээ тэр үед их сайхан дуудаг ээж минь нөө батхын ортуулаад ингээд байхад би тэд хүүхэд нан ингээ зогсоол байна шүү дээ. Тэгээд нэг учаад нь бол төч юм уу? Нэг юм гонжи ингээ чин хоёрд төсөн нөлөөс хатаад ингээд гонг мнад л тэгэл бутхан өнөрлөө тэгэл авдаг тийм. Бүгдээ тэ нутга их санддаг. Тэгвэл энд байхдаа тэгээд яа санах вэ тэгээд? Гүтгэлүүд ингээд ээжийнхээ санд нутаг мал одоо ээж шиг савлагдаад байдیں۔ Гэтэл таны ээж чинь 91 онд бурхан боллоо. Тэгш. Тэгээ миний ээж бас 91 онд бурхан болсон их үү. Тий. 100 бурхан болоод тэгээ өвлөн өнгөрөөд хаврын ихэн сар болох гээд нөгөө битүүний урд өдөр нэг бурхан таглаан нэг хүн нэг цэвэрлж барьдаг шүү дээ. Тий. Гэр яаж хурдан цэвэрлдэг вэ? Тэгээ би гинт бодлоо. 92 оны ихэр шүү дээ. Гудаж би ч хинтэй залгадаг үлээ гэж бодох юм. Нүү ээж байхгүй. Анхудаа одоо ээжгүй болчихсон зал цагаан сар их гэдэг. Хинтэй залгадаг үлээ гэж бодоод. Гэхдээ тэгэл ээж маань нэг л алс хол явцсан юм шиг санагдал. Тэгэл хүүхэд байхад нөгөө нэг хүүхэд байх чинь нөгөө нэг бүсээр ч юм уу яаж хаад нөгөө галд орчихно, тулг руу орчихно гээд нэг уйчдаг шүү дээ. Тэгэл уйчхаад аргалд яваад өгнө. Тэгэл гинтэл бодож байгаа байхгүй юу? Миний ээжийн хамгийн удаа явж байсан юм бол энэ аргалж явж байсан юм шиг байна. Ээж ирдгүн. Тэгээд бадраагаар уцстаад нэг ийм юм бодоод байна гэсэн чинь бадраагаа сэтгэл нь хөдлсөн юм уу, уйлсан ч юм уу, шууд уцаан тавьчихээд. Тэгээд 20 минутын дараагаар тэр аргалж явсан ээж минь гэдэг тэр дууны шүлгийг битүүний урд өдр бүтээр нь бичиж өгөөд. Тэгээд би тэр битүүний урд өдр шөнийн суугаад тэгээд тэр аргалж явсан ээжийг хийсэн шүү дээ 92 онд. Тэгээ би тэрнийг аялж гэдэг юм уу? Тэгээ. За.
ийм аргалд явсан юу ардын зэрэгт явхаллоо хүүчин гэж хэлэхэд аргалд явсан ээж минь аргатай аргалаа тавьчих ирж үнсээд арын дөрг миний өвөрт хийж өгөөд амар сая яваад ирээрээ миний хүүгөөч ерөөж вэж хүлээ. Таны тэр аяг дуулахтаа би одоо энийг гэж бодоод ойлоод байдаг. Аргалд явсан ээж минь та арайдын дуудлаа шүрээд ахтай цагт нь санаан сансаар ангаж явна мухучин өдөө моцсоор ээжи минь та үннэл удаан саатлаа шүүдээ өдөр хоногийг тоолон тоосоор өнгөрөө жондаа мухучин ээжи минь ээжи минь тэнгэр мэн эргээд ирэх тон болоогүй. Бурханд зорьсон ээжи минь та буц хамарцаар тухлаа юудаа буян заяанд даатан ёрооч буугаад ирхийн мөргөн гуйдаа ээжи минь ээжи минь эргээд ирэх тон болоосойдо. Ийм дуудаа тийм ээ? Хүрлээ. Ингээд сайхан сэтгэлээр ингээд явахч бас сайхан шүү дээ тийм ээ? Эмэр. Нутагтаа яг амьд байхгүй ч гэсэн одоо яг ясаан тавилт. Тэгэхээр ясаан тавилт гэж Эн чинхэл нутгатаа ямар нэг хэмжээгээр үлдээ. Би одоо Москвын тэр хан газар явж явахдаа ч тэр ерөөсөө нутгалсан болж байна. Аргал төсөн ээж гэж хондорч одоо ингээл чи амьдрал юм шүү дээ. Тий. Арга амьдрал үнэнхээр мөн ээж минь арглан түгэд иржтэй ирж байна шүү. Ирээд намайг үнсэжтэй гэдгийг бодогдод идэм би. Аргал төсөн ээж гэдэг чи одоо тий. Танд би маш их одоо үүсгчдийн өмнөөс ч гэдэг юм уу? Ерөөсөө бодоход одоо өдийн бараг хар мянган жил гэж зүгээр хэтрүүлж хэлвэл хар мянган жил одоо алба даяг хийгээд гадаа дотоод одоо амьдраад ингээд бүр иргэншлийн хувьд бол шал ондоон юмд байгаад байгаа мөртлөө тэр нэг муу жижигхэн одоо нутаг тэр нэг муу одоо муу гэдэг маань сайн л гэж байгаа хэрэг шүү дээ муу ээжи тэр нэг муу хэдэн одоо нуруугийн холгосон мордон бодоод
ингээд 90 хэд 100 төгөөд явж байна гэхдээ би бол үнэхээр Монгол хүний хүн болгоны өмнөөс л танд одоо баярлж байна. Одоо та бид хоёр бол ингэсийгээд яриагаан ер нь өндөрлөх юм билүү ч гэж бодож л байна л да. Тантай яриа суугаад байхад бол их сайхан байна. Одоо тэгээд ер нь та Монгол улс одоо ямархан байгаасаа гэж одоо хүсэж мөрөөдөж бодож эсвэл одоо их өндөр настай хүний хувьд захиж хэлмээр санагдах юм ер нь. Модон ханаас ухаан ингээд за тий одоо сайхан хүүхэн аа над өгөөч хэд өгд яхаа. Найз минь би ч юм уу энэ авгаа өгё гэв. Оо таны энэ сайхан буурал мөр чи ямар сайхан мөр үү? Чи энэ над өгөл дөө. Өгдөг авалт. Уу энэг одоо энэ говийн нэг юм нэг өлүүтэй юм жоохон юм газар байх хэн ч нутгалахгүй юм. Энийгээр бол одоо чи одоо яугаа хэрэгтэй. Би энийг авъя л дээ. Нэ тэгхийгүй ээ. Би энийг ч юм уу өгөхгүй. Газар бол улсын үндэс. Тэг, улсын юм чи. Улс чинь юугаар эндэрэхгүй хөлөө газараа хэмжигдэнэ. Энийг ч юм уу өгөхгүй. Хэрвээ чи авах гэдэг бол дайтна гэдэг ингэж үс. Одоо энэ л би энэ зарчмыг баримтлуулдаг. Ерөөсөн тэр Монгол улс бол энэ учраас энэ эдэлсэн, энэ эжилсэн олон мянган жилийн турш ингээ хамгаалсан энэ нутгаа одоо ёстой аав ижишгэн, ах дүүшгэн, тэгэхээр бурхан залбирдгийг бол бурхан залбирдаг шиг одоо шүтэх хэрэгтэй. Монгол төлөвтний зүүн ирхэн я да элдүү юм одоо тануудын уучлаар хөөгтүүд мань дөргөөгөөс нь хөргөж байгаа шүү. Одоо уучлаарай би одоо ингэ танаа намайг яригхтэй зэрэг би одоо ангираад өчрөг юм ярьчихж байгаа юм. Тэгээ өөрөө болж байна. Сал орчлоо хамаагүй юм тийм. Баатар найруулагч яриа л ивэл баярлаад идэх хүн байгаа шүү дээ. Төрөн би тэгээд бодлоо. Ингээд айгүй хэцүү байсан бах та гэд нэг уулцсан болол гэж бодохгүй балдарахтай. Тэ? Хамт ажиллаж байсан үнэнхээр сайхан итгэдэг, ёстой биширдэг, бурхан шиг хөндөлдөг тийм хүн аа Цэдэн Балгаг. Би одоо нас одоо эсвэл эцвэлтлэн тэр ивга хадгалнаа. Монголын төлөө, монголчуудынхаа төлөө зүтгэж байсан хүн гэвэл тэр. Тэгээ ер нь та уулзаад нэг хилчхийнсэн гэсэн бодол үлдсэнүү данд ер нь нэг уулзчих юмсан. Уулзчих юмсан гэхэн болгоо шиг юугаа хэлэх вэ? Таныг буруугаар бодож байсан чинь болоо. Би одоо ингэ афротаас болно гэхээр одоо би одоо ингэж байж байхад та одоо таныг авч ирсэн одоо миний юу гэж хэлэх үү? Юу гэж одоо тэгэж илдэв юусан юм борох юм би энэ ч. Үс юм. Сайн байна уу? Энд нэг хүн ирсэн байна аа тантай. Би Цэдэн Бал Дарган Начахин. Тийм. Бүх зэрэгээрээ итгэж байна. Монгол улсын хан үндэсний эрх чөлөө тус гар тогтнолын халдшгүй дархан байдлыг амь биеүл хайрлан батлан хамгаалхан их хорон төр ард түмэндэн андгайлан тангараглая. Их хорном батлан хамгаалагчд айчин би өргсөн тангарагаас сань яцаваас төрийн хууль ёсны цэрлэл хүлээн.
За ингээд энэ монголчууд одоо хандаад одоо ахмад настай хүний үгээ нэвтрүүлгийн төгсгөлд хэлээч гэж хүсэж байна. Зэлэг никак я сказал, а зэлэг как я. Миний хэлснээр битээ ажил яг над шиг ажил. Тий, над шиг хий гэж. Би хөдөөний ерийн жирийн говийн малчин хүний ядуу малчдын хүү Монгол төрийнхөө хандлах хайрын хүчинд би өнөөдөр тэр ийм өндөр цол хүртэж би бол тэнийг ёстой тэнгэрт гаршин шиг бодож ингэж явдаг хөөн. Тий, тий. Хувийн бодлосоо бид ард түмнийхээ төлөө бодлыг илүү бодож явбал сайн шүү гэдгийг одоо дүүнөртөө хэлэх байна. Батмунх дарга өөрөө огцорч ингийн залуучуудаан энэ сайхан Монголоо өгсөн шүү. Цэдэнбол даргач энэ тус энийг одоо танд яг өнцгийч өндөг шиг сайхан барьж цааш нь өөдөл дээшний хөдөөрэй гэдгийг хүсэж байна. Би Монгол хүн болохдоо зэрэг Монгол доо хайртай, Монгол орондоо сайхан сайн болоосэй гэж юмхт хүсэж явдаг. Насаа өс болсон би энэ Монголын тухайл бодож явж байна. Эрүүлэнх, ад жаргал, үлзий буин ерөөж өвгөн ахын мөргөж байна. Hi, Quinta.